Орчин үеийн космологийн үндсэнд нь Фридманы тэгштгэлүүд гэж нэрлэгддэг тэгштгэлүүд байдаг. Эдгээр тэгштгэлүүдийг Оросын эрдэмтэн Александр Александрович Фридман 1922 онд Эйнштейний харьцангуй ерөнхий онол дээр тулгуурлан гаргасан байгаа. Тэгээд үүнээс ертөнц ерөнхийдөө агшиж байгаа эсвэл тэлж байгаа гэсэн дүгнэлт гардаг. Тухайн үед ертөнцийг ингэж хувьсч өөрчлөгдөж байдаг гэдэг Кеннеди санаанд ороагүй тул тэр үедээ Фридманы тэгштгэлүүд нэг анхаарал татталгүй өнгөрсөн. Харин 1920 оны сүүлээр Эдвин Хаблын ажиглалтаас ертөнц тэлж байгаа нь батлагдсанаар Фридманы тэгштгэлүүд космологийн гол тэгштгэл болон хувирсан юм. Харамсалтай нь Фридман өөрөө 1925 онд үнийг үзэлгүй нас барсан. Энэ дашим дурдхад бидний өмнө авч үзсэн Шорс шилдийн шийдийг нээдэг Шорс шилд бас 1916 онд өнгөж шийдэ нээснийхээ дараа нас барсан байгаа. За энэ бичлэг нь ерөнхийдөө 3 хэсгээс бүрдэнэ гэж бодож байна. Эхний хэсэгт нь ертөнцийг нэгэн төрөл изотроп гэсэн нөхцлөөс ертөнцийн метрикийн нэг хэлбэрийг гаргаж явна. Энэ хэлбэрийг Робертсон Уокер метрик гэж ярддаг. Тэгээд хоёрдугаар хэсэгт нь Робертсон Уокерийнхаа метрикийг Эйнштейний тэгштгэл рүү хийгээд гүйгч хүрээнийхээ аргаар Фридманы тэгштгэлийг гаргаж явна. Тэгээд гуравдугаар хэсэгт нь Фридманы тэгштгэлүүдээ зарим хэлбэр тохиолдолд бодож шийдвүүдийг нь олох ийм гурван хэсэгтэй байгаа. За эхлээд Фридманы тэгштгэлийн үндсэнд нь байдаг энэ Коперникийн зарчим эсвэл космологийн зарчим гэж байдаг энэ зарчмын тухай ярилцъя. Энэ зарчимд нь окторгүй изотроп ба нэгэн төрлийн гэж үздэг. Тэгэхээр энэ юу гэсэн үг юм бэ гэхээр зөвхөн энгийн хэлээр ярих юм бол окторгүй цэгүүд хоорондоо тэгш хэрэгтэй. Тэгээ нэг цэг дээр зогсчоод иш тийшээ өөр чиглэл рүү харах юм бол бүх чиглэл тэгш хэрэгтэй гэсэн ийм зарчим байна. За окторгүй изотроп нэгэн төрлийн гэж юу гэсэн үг юм бэ гэдэгтэр тайлбар хэрэгтэй. Юуны өмнө бид нар одоо окторгүйг ажиглах юм бол энэ яг нэгэн төрлийн биш байгаа. Жишээлбэл зарим газраа одтой, зарим газраа одгүй галактикууд бас байна. Нэг тийшээ харахад галактик, нөгөө тийшээ харахад хоосон орон зай байдаг ч юм уу. Эсвэл галактикууд нь нэг чиглэлд ойрхон, өөр чиглэлд болохоор маш холын галактикууд зөвхөн ажиглагддаг. Ийм изотроп биш, нэгэн төрлийн биш чанартай. Гэхдээ энд изотроп нэгэн төрлийн гэдгээр юг ойлгож байна гэхээр маш том, маш стафт, мянган галактикуудыг галактикуудаар дунджилсан ийм одоо маш том орон зайг ярьж байгаа. Тэгээд энэ ер нь бол ажиглалтаар энэ изотроп нэгэн төрлийн байгаа нь бол батлагдсан. Түүнээс гадна изотроп гэдэг дээр нэг тоолын системд изотроп байсан зүйл нөгөө тоолын системд изотроп биш байж болно. Жишээлбэл саванд байгаа хий гаваад үзэх юм бол тэр хийтэй харьцангуй тайван байгаа ажиглагчийн хувьд бол хий маань изотроп, өөрөөр хэлбэл чиглэл ямар нэг чиглэлд нь бусдаас давуу биш ийм байж болно. Харин тэр хийтэй харьцангуй тэр савта хийтэй харьцангуйгаар маш хурдтай хөдөлж байгаа ажиглагчийн хувьд бол тэр хий маань нэг чиглэлд агшаад изотроп биш болж ирнэ. Тэгэхээр изотроп нэгэн төрлийн гэж ярихын тулд ямар нэг одоо тоолын систем сонгож авах хэрэгтэй гэсэн үг. Тэгээд энэ математикийн үүднээс изотроп нэгэн төрлийн гэсэн нөхцөлийг нарийн болгох юм бол одоо ийм болно. Үүнд ертөнц дээр тусгай юм ажиглагчд байдаг. Жишээлбэл одоо энэ ногоон шугамар ингээд тэмдэглэгдсэн энэ ажиглагчд ингээд явж байна. Энэ ажиглагчдыг бол фундаментал буюу одоо үндсэн ажиглагчд гэж ярддаг. Энэ ажиглагчдээ практик дээр юу гэдгийг өгөхээр зөв ерөнхийдөө тухайн орчиндөө дундаж урдан тэг байгаа тийм галактикуудыг бодож болно. Тэгээд энэ фундаментал юм ажиглагчд байдаг юм байж. Тэгээд тэр ажиглагчтай тэр эта гэдэг одоо энэ ажиглагчдын мөрийг тэмдэглэсэн байна. Тэр ажиглагчтай перпендикуляр буюу ортогонал ийм орон зайнууд байна. Өөрөөр хэлбэл энэ дээр бол хавтгаар ийм гадаргуугаар дүрслэгдсэн байгаа бол чинь дөрвөн хэмжээстэй юм дотор ийм гурван хэмжээстэй орон зайнууд байна гэсэн. Энэ сигма гэсэн ийм орон зайнууд. Тэгээд одоо энэ орон зайгийн энэ фундаментал ажиглагчтай перпендикуляр оршдог ийм орон зайнуудыг нь изотроп нэгэн төрлийн гэж яриад байгаа. Тэгэхээр изотроп нэгэн төрлийн гэж ярихын тулд фундаментал ажиглагчд гэсэн нэг тусгай ажиглагчдын бүл хэрэгтэй байх нь. Тэгээд энэ ажиглагчдын бүл ажиглагчдтайгаа орон зай цаг хугацааны хувьд перпендикуляр ийм окторгуйнууд байх хэрэгтэй байх. Тэр окторгуйнууд нь харин изотроп ба нэгэн төрлийн. За изотроп гэсэн дээр одоо үлдэгдэл дулааны засралт байдаг ажиглагдсан 1956 онд 1965 онд билүү. Энэ ажиглалтаар одоо изотроп гэдэг нь маш өндөр нэрвчлэлтэй, окторгуй изотроп гэдэг нь өндөр нэрвчлэлтэй батлагдсан. Мөн галактикуудын тархалтыг бас ажиглаж болно. За нэгэн төрөл гэдэг дээр бол изотроп гэдгийг бол мэдээж байгаа газраас л одоо изотроп гэдгийг шалгана шүү дээ. Харин нэгэн төрөл гэдгийг шалгахад хэцүү, ягаад гэвэл бид нар ч өөрсдийгөө маш олон гэрлийн жилийн зайд аваачаад
тэнд байгаа зэгийг нэгэн төрлийн хэсгийг нь шууд шалах нь гэж байхгүй. Гэхдээ дунджаар галактикуудыг ажиглаад ингэхэд бол энэ ойр манай галактиктай ойролцоо байгаа олон галактикуудыг дунджаад үзэх юм бол нэгэн төрөл болохыг нь харж болно. Бас нэг сонирхолтой зүйл бол доктор Гуман Цегурт изотроп гэж үзэх юм бол эндээс нэгэн төрлийн гэж гардаг. Энийг нэг энд бүдүүч зургаар үзүүлсэн байна. Жишээлбэл энэ ногоон цэг дээр ингээд ногоон цэг дээрээс харахад доктор Гуман изотроп, цэнхэр цэг дээрээс харахад бас изотроп. Гэхдээ энэ хоёр цэг хоорондоо ялгаатай байлаа гэж байна. Тэгвэл энэ хоёр цэгээс яг нэг ижил зайд байх энэ улаан цэгийг авч үзэх юм бол энэ улаан цэгээс энэ ногоон цэг, цэнхэр цэг хоёрыг харахад өөр өөр харагдана. Тэгэхээр улаан цэг дээр изотроп биш болж хувирна гэсэн үг. Тэгэхээр эндээс цэг бүрт изотроп гэдгээс окторгүй нэгэн төрлийн байх ёстой гэдэг нь харагдана. За ер нь ямар ч байсан гэсэн Коперникийн зарчим хэр баттай үндэслэлтэй вэ гэдгээс хамааралгүйгээр энэ зарчим ашиглаад цаашаа онол байгуулад тэр онолоо туршилтад шалгаж үзэж болно. Тэгэхээр бид нар одоо энэ зарчмаа үнэн гэж үзээд цааш явъя. Одоо Коперникийн энэ окторгүй нэгэн төрлийн байзтроп гэсэн нөхцлөөс орон зай цаг хугацааны метрикт манд одоо маш их хүчтэй хязгаарлалт тогтдог. За энэ хязгаарлалтыг гаргаж ирэх гэж үзье. Энэ фундаментал ажиглагчтай перпендикуляр нэг юм сигма т гэсэн нэг юм окторгүй аваад үзье. Одоо энэ сигма т манд 3 сигма т манд 3 хэмжээстэй байгаа шүү. Тэгвэл энэ 3 хэмжээс окторгүй да Риманы Мориллийн тензорыг авч үзье. Тэгэх юм бол Риманы Мориллийн тензор маань ямар шинж чанартай байдг билээ? Эхний хоёр индексийг солих юм бол антисиметрик. Сүүлийн хоёр индексийг хоорондоо солиход бас антисиметрик. Харин эхний хоёрыг нь тэр чигт нь сүүлийн хоёртой ингэж солих юм бол одоо K-ийн нуртад орцсон, I-ийн нуртад орцсон. Ийм байвал энэ маань симметрик матриц байдаг. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр ийм антисиметрик матриц аваад өөр нэг антисиметрик матрицөө хувиргадаг ийм симметрик хувиргалт гэсэн. Тэгэхээр 3 үр чинь 3 гэсэн харьцаа тийм антисиметрик матриц аваад үзэх юм бол энэ маань ямар ямар хэдэн ширхэг чөлөөний зэрэгтэй байх вэ? Дигнал дээр нь бол мэдээж нойл байна. Энэ чинь антисиметрик учраас. Тэгээд энэ төрлийн 3 элемент дээдлийн энэ 3 элемент мэдэгдчихвэл доотлийн 3 элемент бас мэдэгдчихнэ. Тэгэхээр энэ 3 ширхэг чөлөөний зэрэгтэй байна гэсэн. Харахад бол 9 ширхэг элементтэй мэт боловч үүндээ бол 3 ширхэг чөлөөний зэрэгтэй. Тэгээд ийм 3 үр чинь 3 антисиметрик матриц ба 3 хэмжээстэй векторуудын хооронд ийм харилцан нэг утгатай холбоо тогтоож болно. Бид нар бол үүнийг 3 хэмжээстэй вектор үржүүрээс бас мэднэ. Нэг векторыг нөгөө нэг 3 хэмжээстэй векторор вектор үржих нь бол үүндээ ийм нэг векторос нь гаргасан ийм антисиметрик матрицаар үржүүлсэнтэй нөгөө векторыг нь үржүүлсэнтэй адилхан байдаг. За тэгээд энэ альфа гэсэн нэг ийм антисиметр 3 үр чинь 3 матриц авч үзээд тэгээд Риманыхаа Мориллийн тензорыг энэ альфа гэсэн матрицээр үйлчлэх энэ үйлчлэгийг ингээд тогтооч. Зүгээр энэ ардлын 2 индексийг дэш нүргөөд тэгээд энэ матрицтайгаа альфа гэсэн матрицаар үржүүлээд тэгээд гарч байгаа юмыг нь Риманы тензорыг тензор альфа дээр үйлчилсэн үйлчлэл. Тэгээд гарч байгаа юм нь болохоор ийм IJ гэсэн 2 индекстэй яг энэ альфатай адилхан юм объект гар. Өөрөөр хэлбэл ийм нэг антисиметрик матриц өгөөд гарч байгаа юм нь бас яг тийм антисиметрик матриц байгаа. За энийг хэрвээ K-ийг доор нь оруулъя гэвэл энэ альфагийн чинь K-ийл нь бас индексүүдэн дээш гарч байна. За энийг юу гэж бодож болох вэ гэхээр энэ альфа чинь доорын индекстэй ийм хоёр хэлбэр гэж бодож болно. Тэгэхээр Риманы тензорыг хоёр хэлбэр дээр үйлчлээд хоёр хэлбэр гаргадаг ийм тензор гэж үзэж болно. Энэ дээр зүгээр ингээд харах юм бол вектор матрицыг вектор үүсгэнтэй адилхан байгаа биз. Энд зөвхөн энэ матриц нь нэг индекс нэг хэл юм хос индексээр явж байгаа. Аа вектор нь өөрөө хоёр индекстэй ийм л юм байна. Одоо K2-ыг хооронд нь солих гээд үзье. Мэдээж энэ Риманы тензор чинь дөрвөлээ доороо индекстэй байгаа үед K2-ыг солиход бол тэмдэг нь урд та эсрэгээр өөрчлөгдөн. Харин энэ дээрээ индекстэй үед бас яваас тийм байна. Энийг зөвхөн гаргая. За доороо бүгдийг нь доор нь оруулаад бичих юм бол энэ дээр метр тензор гарч ирэх хэвээр G гэсэн. Тэгээд одоо энэ PQ2-ыг байрыг солчих. Тэгэх юм бол урд та хасалттай гарч ирнэ. Тэгэнгүүтээ дараа нь PQ2-ыг солигдсон. Одоо энэ метрик тензоруудаас чинь метрик тензорууд чинь энэ QP гэсэн индексүүдийг дээш нь өргөн, тийм ээ. Тэгэхээр QP гэсэн индексүүд чинь дээш өргөдөд L K. Тэгэхээр KL энд L K гэж байгаа. Тэгэхээр өмнө хасах тэмдэгтэй. Тэгэхээр энэ хоёрын байрыг соливол хасах тэмдэг гарна гэсэн үг. За одоо энэ хоёрыг багцаар нь ингэ солих юм бол тэмдэг нь өөрчлөгдөхгүй байгаа. Энэ нь бол юу гэсэн үг вэ гэхээр энэ хувиргалт маань өөрөө тэгшмтэй хувиргалт гэсэн үг. За трийг нь үзье. Трийг үзэхийн тулд яах вэ гэхээр за Риманы тензораараа энэ альфа гэсэн антисиметрик матрицыг үржүүлээд тэгээд бета гэсэн өөр нэг антисиметрик матрицтай ийм
scalar үржүүр авч байна. За тэр нь юу гэсэн үг вэ гэхээр за энэ дээр альфаг үржүүлсэн байж байна. За бета та scalar үржүүр авна гэхээр энэ ij гэдгээр ингээд аавдна гэсэн үг нийлбэр авагдаад тэгээд эндээс яг хөөхөр за энэ Riemann-ийнхээ tensor-ийн symmetric channel-ыг ашиглаад ij-г нь ард талд нь гаргаж багцаарна. Тэгхийн болвол энэ дээр зүгээр тодорхойлт ёсоор энэ тодорхойлт ёсоор энэ маань одоо Riemann-ийн tensor-оор бета-г үржүүлсэн үйлчлэл болчихж байгаа биз. Тэгхийн бол энэ Riemann-ийн tensor бета alpha-тай scalar авцсан. Тэгээд энэ чинь юу гэсэн үг вэ гэхээр Riemann-ийн tensor маань өөрө тэгшмтэй тийм хувиргалт гэсэн. За тэгээд энэ дээр ингэж болно. Riemann-ийн tensor нь хоёр хэлбэрийг хоёр хэлбэр рүү явуулдаг шуумун тэгшмтэй юм хувиргалт. Тэгээд цэг бүртээр. Тэгээд тэгшмтэй хувиргалт гэдгээс матрицын спектрийн тухай теорем эсвэл цэг бүртээр энэ Riemann-ийн tensor маань өөрө лямбда 1, лямбда 2, лямбда 3 гэсэн бодит хувийн утгатай гэдэг нь гарна. Ягаад 3 ширхэг хувийн утга байна гэхээр мэдээж 3/3 антисиметрик матриц маань 3 ширхэг жолооны зэрэгтэй юм байгаа. Тэгэхээр 3 вектор 3 хэмжээстэй вектортой адилтгаж болно. Тэгэхээр 3 хувийн утгатай байх хэрэгтэй. Эдгээр нь бодит байх бодит байна гэдэг нь яа юунаас гарах вэ гэхээр энэ маань тэгшмтэй хувиргалт гэдгээс бодит гэдэг нь гарна. За одоо изотроп чанараас эндээс юу гарах вэ гэхээр изотроп чанарыг ашиглах юм бол Riemann-ийн tensor маань одоо энэ бодит энэ хувийн утгуудын хоорондоо тэнцүү байх хэрэгтэй гэдэг. Хэрвээ эдгээр хувийн утгууд хоорондоо тэнцүү биш байсан бол тэнцүү биш байгаа аль нэг хувийн утгад нь хангалтсан хувийн вектор нь нэг чиглэл тодорхойлно окторгууд. Тэгээд тэр чиглэл нь бус чиглэлүүдээс онцгой чиглэл болж хүрнэ. Тэгэхээр энэ гурвуулаа адилхан байх хэрэгтэй хувийн утгууд маань. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр Riemann-ийн tensor маань өөрөө нэг тогтмол капа гэсэн нэг тогтмол тоог нэг хувиргалтаар үржүүлсэн ийм хувиргалт байх хэрэгтэй. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр альфа гэсэн ийм матрицыг Riemann-ийн tensor-оор үйлчлэхэд зүгээр нэг капа гэсэн тоор үржүүлсэн юм шиг үржүүлсэнтэй тэнцүү гардаг ийм гэсэн үг. Одоо ингээд эндээс за энийг зүгээр компонентээр нь бичих юм бол ийм байна. Энэ нь бол дурын альфагийн хувьд ийм байх хэвээр. Тэгэхээр Riemann-ийн tensor нь өөрөө ийм Kronecker-ийн дельтануудаас бүтсэн ийм tensor болох юм байна. Тэгээ энэ дэр зөвхөн ганцхан чулууны зэрэг капа гэсэн ганцхан чулууны зэрэг л байна. Капагийн юу гэдэг вэ гэхээр тухайн цаг дээрх мөрөлт гэж ярьдаг. Мөрөлт нь одоо энэ тохиолдолд изотроп үед бол чиглэлээс хамаарахгүй. За альфа k элиг нь дельта n k дельта m l гэж n m нэг өгдсөн нэг индексуд байгаа гэж үзээд. Тхиим бол энэ дээрх тэгчлэлийг бичих юм бол ij k элиг одоо энэ альфаар үржүүлэн тэнгүүд дээдлийн индексүүд нь шууд n m болчихно. Тэнцүү капа дельта n k дельта биш m n i delta m j гэдэг ингээд гарах хэвээр том юм гарч байна. За одоо изотроп үед ингээд ийм цэг болгон дээр ганцхан ийм тоо байна. Мөрөлт гэсэн тооноос хамаардаг Riemann-ийн tensor маань. Харин одоо энэ тоо маань одоо цэгээс цэгт өөр өөр байж болно. Гэхдээ нэгэн төрөл гэсэн чанараа ашиглах юм бол энэ мөрөлт маань цэгээс цэгт яг адилхан байх хэвээр. Өөрөөр хэлбэл мөрөлт тогтмол ийм окторгуунуудыг тогтмол мөрөлттэй окторгуунууд гэж ярьдаг. Нэгэн төрөл чанарыг бас шууд ингэж ашиглахгүйгээр нэгэн төрөл чанарыг өөрийг нь одоо цэг бүр дээр изотроп үед нэгэн төрөл байх ёстой гэдэг нь бас энд математикээр харж болно. За үүний тулд юуны юм эхлээд энэ Ricci tensor-ын компонентуудыг бодъё. Ricci tensor гэдэг маань Riemann tensor энэ хамгийн ард талын ба хамгийн урд талын энэ индексүүдээр мөр автсан юм байт нийлбэр автсан юм байгаа. Тэгэхээр за Riemann tensor-ийнха тодорхойлтыг бичээд энэ тодорхойлтыг тэгээ ингээ мөрөө авчихын хамгийн их энэ i-тай ардталтай эндээ бас i байгаа. Тэгэхээр энд юу гэсэн үг гэхээр энд i гэдэг нь j-тэй тэнцүү, k гэдэг нь бас i-тэй тэнцүү байх хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр delta jk гэсэн юм байна. Тэгэхээр Ricci tensor маань бас юм диагонал матриц байна гэсэн үг. Диагонал дээр нь бүгдээрээ k-тай. А энэ дэс scalar мөрөлтөд олчих юм бол 3 хэмжээстэй гэдгийгээ санаад scalar мөрөлт гэдэг нь зүгээр диагонал дээрх элементүүдийн нийлбэр байгаа. Энэ Ricci tensor-ийн тэгэхээр энэ 3 k гэсэн юм байна. Чигэл капан нэг бол scalar мөрөлт маань 3 гэж гарна гэсэн үг. Одоо энэ дээр Bianchi-ийн адилтгал гэсэн одоо энэ Bianchi-ийн адилтглаас мөр автсан ийм адилтгал байгаа. Энэ адилтглыг авчих үзье. Энэ адилтгал бол одоо ямарч Riemann вектргууд хүчинтэй ийм адилтгал байгаа. За одоо энэний зүүн гар талынх нь энэ илэрхийллийг бодъё. Зүүн гар талыг ингэ бодох юм бол тодорхойлт ёсоор ийм
гişүүд орж ирнэ. Энэ одоо Ричи Тензрийнхаа энэ илэрхийллийг орлуулж байна. Тэгэхээр энэ дээр хамгийн эхлээд энд Каппагийн ийм уламжлал гарна. Тэгэл энэ дээр ард талтан дандаа ийм одоо гамма коэффициенттэй дельта, гамма коэффициенттэй дельта гэдэг. За энэ ард талын энэ хоёр нь хоорондоо хураагдж байгаа. Энийг харъя. Ягаад хураагдж байгааг нь. За энэ дээр энэ дельта коэффициент энд байна гэхэлэр JK хоёр индекс чинь хоорондоо тэнцүү гэсэн. Тэгэхээр энд J-ийн оронд K орж ирнэ гэсэн үг. Энд болохоор IJ хоёр нь хоорондоо тэнцүү гэсэн. Тэгэхээр энд I орж ирнэ гэсэн. Тэгэхээр энэ хоёр хоорондоо адилхан болоод тэгээд хураагдана. Үүнээс гадна энд дельта байгаа. Тэгэхээр энэ IK хоёр чинь хоорондоо тэнцүү. Тэгэхээр энэ дэр Kappa-гийн K гэсэн координатын дагуу авсан уламжлал болж гарч ирнэ. За одоо энэ баруун гартлыг нь бодъё. Баруун гартлыг нь бодох юм бол зүгээр энэ R гэдэг чинь ерөөсөө 3 Kappa байгаа. Тэгэхээр энэ шууд 3 ширхэг Kappa-гийн K чиглэлд авсан уламжлал. Энэ R маань өөрөө зүгээр scalar учраас энэ covariant уламжлал маань зүгээр тухайн уламжлал болоод хувирчин. За одоо энэ зүүн гартлыг нь бичих юм бол нөгөө Kappa-гаас авсан уламжлал чинь энд байж байна. Баруун гартлалд нь 3 байгаа. Тэгээ өмнөө энэ 2.1 байж байгаа. Тэгэхээр энэ 2.3 өгөрч энэ уламжлал болно. Тэгээ эндээс Kappa-гаас авсан уламжлал маань 0 гэж гарна. Тэгэхээр энэ K маань бас ямар ч чиглэлд байж болно. Тэгэхээр эндээс Kappa нь тогтмол гэж гарна. Тэгэхээр энэ бас энэ окторгуйн цэг болгон дээр изотроп гэдгээс окторгуй маань өөрөө нэгэн төрөл байх ёстой гэдгийг энд бас математикийн аргаар ингээ гаргачлаа. Энэ окторгуйн цэг болгон дээр мөрөлт нь адилхан Kappa гэсэн юм тогтмолтой байдаг гэдгээс метрикийнхээ хэлбэрийг гаргая одоо. За окторгуй дотор нэг цэг аваад ингээд энэ цэгийг тойрсон юм бөмбөлгүүд аваад тэгэх юм бол энэ бөмбөлөг тосбор дээрх метрик маань ийм болно. Энийг одоо бид нар шаурс шилдэн шидээс түүнээс өмнө ч бас бөмбөлөг дээр мөрөлт тооцохдоо бас харсан байгаа. Тэгээд энэ R гэдэг маань энэ координат маань юу вэ гэхээр энэ яг радиус биш, харин энэ бөмбөлгийн гадаргуугийн талбайтай холбоотой ийм координат байгаа, ийм параметр байгаа. Тэгэх юм бол за энэ чинь одоо бөмбөлөг маань байна. Тэгээд бөмбөлгийн хөндлөн чиглэл, бөмбөлгнөөс нэг бөмбөлгнөөс нөгөө чиглэл, нөгөө бөмбөлг рүү явхад метрик маань ямар байх вэ гэдэг зөөр ийм дурын F гэсэн ийм функц оруулаад бодчихъя. Тэгэх юм бол эндээс бид нар одоо мэднэ хоёр хэмжээстэй үед энд хоёр гарч ирсэн. Тэгээд тэр тооцоог яг давтаад хийх юм бол scalar мөрөлт маань 3-3-ыг үрчэн ийм болж хувирна. За тэгээд нөгөө талаас scalar мөрөлт маань 3 Kappa-тай тэнцүү байгаа. Тэгэхээр эндээс юу гэж гарах вэ гэхээр Kappa маань ийм гэж гарна. Тэгээд эндээс одоо F гэсэн функц олж болно гэсэн. Зүгээр Kappa ч одоо нэм тогтмолтой байгаа. За одоо энийг энэ тэгштэглээ хоёр талыг нь R-аар үржүүлээд бичих юм бол ийм болно. Тэгээд эндээс энийг шууд интегралчч болно. F-ийг уламжлалтыг F кубд хуваасан маань юу вэ юм бэ гэхэлтер. Хасах тэмдэгтээ нэг их хуваах нь F квадратын уламжлал. Баруун гартлалд нь болохоор Kappa R квадратыг хуваах нь 2-ын уламжлал байж. Тэгээд эндээс юу гарах вэ гэхээр хасах нэг их хуваах нь F квадрат нь Kappa R квадрат төр нэмэх нэг тогтмол тоо гэж гарна. Эндээс F-ийг олох юм бол F маань нэг их хуваах нь тогтмол тооноос хасах нь Kappa R квадрат. Тэгээд нэг байх ёстой гэсэн юм нэгс төр болох юм бол энэ тогтмол тоо маань өөрөө нэг болж гарна. Тэгээд эндээс ингээд ерөнхий метрикийн маань хэлбэр гарч байна. Тэгээд энэ дэр K0 үед бид нар энэ дэр шууд харж байгаа зүгээр хавтга евклидийн окторгуй болно. K0 үед энэ маань бөмбөлөг ертөнц болно. Бөмбөлөг геометртэй юм 3 хэмжээстэй ертөнц байгаа. Энийг бид нар бас нөгөө 2 хэмжээстэй бөмбөлгийн мөрөлтийг тооцохдоо бас яг ийм метрик дээр тооцсон байгаа. Энэ Kappa 1 дээр тэнцүү байсан. Харин Kappa сөрөг тоо байх юм бол энэ маань Lobachevskyн окторгуй сөрөг мөрөлттэй эсвэл гиперболик окторгуй гэж ярддаг ийм окторгуй болно. За тэгэхээр одоо энэ маань нөгөө Коперникийн зарчмаас окторгуйн метрик маань ийм байх ёстой гэж гарч ирнэ гэсэн үг. Окторгуй дээр сигма т гэсэн окторгуй болгон дотор ийм метриктэй байх ёстой. Тэгэхээр окторгуй маань үргэлж евклидийн окторгуй, бөмбөлөг эсвэл Лобачевский окторгуй байх гэсэн ийм гурван сонголттой байна гэсэн үг. Нэг сигма т гэсэн окторгуй маань өөрөө хавтгай евклидийн окторгуй, эерэг мөрөлттэй бөмбөлөг окторгуй
сөрөг мөрөлтөд Лобачевский огторгоо гэсэн ийм гурван сонголттой байгаа. Мэдээж мөрөлт нь бол нэг сигма гэсэн огторгоос нөгөө сигма гэсэн огторгоор явахад өөр өөр гэж болно. А тэрийг нь бол энэ огторгоын метрикийн урд талд ийм а квадрат гэсэн ийм коэффициент оруулж өгсөөр тэрийг бол шийдэж болно. Тэгэхээр энэ а квадрат маань юу гэлтэх вэ гэхээр нэг сигма гэсэн огторгоос өөр нэг хугацаанд өөр нэг ти гэсэн хугацаатай байгаа өөр огторгоор явход мөрөлт нь тэр огторгоо мөрөлт яаж өөрчлөгдөж байна гэдгийг заадаг ийм юм байна. За тэгээд ти гэсэн ийм координат оруулж ирээд ингээд бодох юм бол энэ огторгоо хугацааны метрик маань ийм хэлбэртэй байна гэсэн. Тэр энэ дээр ерөөсөө хоёрхан шиг за нэг каппа гэсэн нэг тогтмол байна. Аа тэгээд а т гэсэн нэг ийм функц байна. Ерөөсөө ингээд огторгоо хугацааны метрик маань маш их хязгаарлалтанд орж ийн гэсэн. Тэгээ ийм ертөнцийг бол Робертсон Уокерийн ертөнц гэж ярьдаг. Тэгэхээр одоо бид нар яах ёстой вэ гэхэлэр энэ метрик яг нэг шоршилын шийдийг гаргахад яаж гаргаж байсан шиг энэ метрик Эйнштейний тэгштгэлд орлуулад энэ АТ гэсэн функцийг олно гэсэн. Аа тэгээд энэ АТ гэсэн функц дээр маань нэг хоёр шиг тэгштгэл гарч ирдэг. Эдгээр тэгштгэлүүдийн Фридманы тэгштгэлүүд гэж яриад байгаа. За одоо энд гүүк шүрээ гэсэн хүрээний аргыг ашиглана. Гүүк шүрээ гэдэг маань бас өөр нэртэй энэ сануулхад тетрад арга, гүүк шүрээний арга, картаны арга, бас Ньюман Пенрозийн формализмч гэж бас ярьдаг. Энд юуны өмнө ортонормал хүрээ оруулах хэрэгтэй. Тэгэхээр т гэсэн координатын дагуу омега т гэдэг. R гэсэн координатын дагуу а квахан энэ язгуур дээр нэгээс нь каппа арк квадрат гэдэг эднийг нь одоо ингээд энэ коэффициентүүдийг нь оруулаад сетагийн дагуу а гүрчих нь r тэгээ а-г нь нэнд байж гэн r нэнд байж гэн фигийн дагуу а гүрчих нь r гүрчих нь синус тета гэсэн юм аав. Тэгэх юм бол метрик маань ингэж бичигдэн. Тэгэхээр энэ маань орто нормал хүрээ тодорхойлох юм гэсэн. Энэ дөрвөн хэлбэрүүд маань. За тэгээ энэний дараа яа гэв лээ. Ингээд хэлбэрээ тодорхойлцсныхаа дараа хүрээгээ тодорхойлцсныхаа дараа энэ холбоосынхоо хэлбэрүүдийг олно. Холбоосын хэлбэрүүд маань ийм антисиметрик. Тэгээд энэ тэгштгэлийг энэ картаны нэгдүгээр тэгштгэл гэж ярьдаг энэ тэгштгэлийг хангадаг ийм хүрээ ийм одоо нэг хэлбэрүүдийн цуглуулга байна. Тэгээд энэ нэг хэлбэрүүдийг олцсныхаа дараа энэ картаны хоёрдугаар тэгштгэл гэсэн энэ томьёо ашиглаад мөрөлтөд олдог энэ омега гэсэн энэ хоёр хэлбэрүүдийн цуглуулга. Тэгээд омега олсныхаа дараа энэ томьёодын аль нэгийг ашиглаад Риманыхаа тензорыг олно. Риманыхаа тензороос Ричийн мөрөлтөд олоод тэндээс энэ Эйнштейнийх тензорыг олоод тэгээд энэ Эйнштейний тэгштэлдээ бичээд ингээд хамгийн сүүлийн А-г олно гэсэн. За одоо энэ тэгштэлүүдэд одоо бодно гэсэн. За энэ дээр нөгөө юуны координатынхаа хүрээний энэ тодорхойлолт байж гэн. Тэгээ энэ тэгштэлийг бодох хэвээр тэгштэл маань энэ байж гэн. За одоо энэ хоёр дахь тэгштэлийн бүдгийг нь бичээ. Энэ төрөнд can t үед энэ дэс уламжлах юм болно ойлгол чинь. Аа тэгээд одоо энэ нийлбэр тавина. Энэ нийлбэр дээр маань яадаг лээ. Can t байгаа. Тэгэхээр дээрээ дандаа t тээ. Аа доод талдоо r theta phi гэд явна. Аа доод талдоо t тээ юм байхгүй. Тэр нь яадаг яах вэ гэхээр энэ дэс нөгөө антисиметр гэсэн нөхцлөөс тэр чинь байхгүй болж байна. За тэгээд ийм тэгштгэл гарч ирнэ тээ. Аа дараа нь can r үед эндээс уламжлаа. Эндээс уламжлах болохоор юу болох вэ? A ч t-гээс хамаарсан юм байгаа. Тэгэхээр эндээс уламжлаад a-гийн уламжлал dt dr гэсэн юм гарч байна. Энд дээр яг r нөгөө нэгийг хоох нь язгуур дэр гэдэг гоо эндээс ч r-аар уламжлавч болно. Тэгэхдээ тэр нь dr dr гэсэн юм. Юмруу dr dr гэсэн юм гарч ирээд энэ ч нойл болчихно. Тэгэхээр тийм гүшүүн байхгүй. Хүн энэ t-гээр авсан уламжлал байна. За ингээд бас ингээд адилхан ардын 3 нийлбэртэй. За одоо эндээс уламжлахаар юу болох вэ гэхээр а-гийн уламжлал энд бас уламжлах хэвээр. Энэ нь уламжлал r тэгээд энэ дээр r-аар уламжлавсан байна. Тэр нь болохоор a гүрчих нь r-аар уламжлах хэрэгс хүн a болчихсон байна. Тэгээд ингээд ард талтаа 3 гүшүүн ч байж байна. Энэ дээр бас энэ phi гэж байна хэвээр. За дараа нь одоо эндээс уламжлаа. Тэгэхээр энэ уламжлалтай гүшүүдэн 3 шиг гарна. Ягаад гэвэл эхлээд A-аас T-гээр авсан уламжлал байж гэн.
Тэгээд R-аар авсан уламжлал байж гэн энэ дээр A sin ус гарна. Тэгээд эндээс theta-гаар авсан байж. Тэгэхээр R cos theta. Тэгээд дандаа энэ theta dr dt-нууд нь энэ байж байгаа. За тэгээд R талтаа дахиад энэ 3 гүшүүнтэй. За одоо эндээс одоо 2 индекстэй омега гэсэн хэлбэрүүдэд тааж болно. За тэгэхээр юуны төрөнд энэ эхний мөрийг харж чад омега R ч нь өөрөө омега R ч нь өөрөө dr-тэй пропорционал юм байна. Тэгэхээр энийг өөрийг нь dr-тэй пропорционал, энийг d-theta-тэй пропорционал, энийг d-theta-тэй пропорционал гэдээ ингээд авчих юм бол эхний мөр тэр чигээрээ нь ойлгуулна. За одоо дараагийн мөрийг харах юм бол энд чинь энэ бол d-theta-тэй пропорционал байгаа. Угаасаа ерөөсөө d-theta тэнцүү байгаа. Энэ rt гэдэг юм маань r-тэй пропорционал. Энэ урд талтаа болохоор dt dr гэж байна. Тэгэхээр ерөөсөө энийг ашиглаад энэ хоёрыг нийлүүлээд 0 болгоч болно гэсэн үг. Тэндээс энэ омега rt гэсэн коэффициент олох юм бол ийм болно. Ерөөсөө энэ энд байгаа энэ коэффициентийг л авцсан байна гэсэн үг. Тэгээд энэ дээр яагаад тэмдэгний хувьд бол энэ dt нь урд талтаа, энд болохоор dr нь урд талтаа байгаа. Тэгэхээр түүнээс гадна энэ дээр tr гэж байна, энд rt гэж байна. Энэ хоёр чинь хоорондоо тэнцүү, яг тэгвэл t маань хугацааны координат байна. За тэгэхээр энэ хоёр нийлээд байхгүй болчлоо одоо. Энэ хоёр ингээд байхгүй болчлоо. За ардлын хоёр гишүүн юу болж байна? Ингээд ерөөсөө энийг d theta-тэй пропорционал, энийг d theta-тэй пропорционал гэж авчих. Тэгхийн болвол эдгээр бүгд нь ойлгуулна. За одоо дараагийн мөрөн дээр энэ theta t гэдэг чинь өөрө бид нар d-theta-тэй пропорционал авсан байгаа. Энэ ч нь болохоор d-theta-тэй пропорционал. Тэгэхээр энэ хоёрыг нийлүүлээд 0 болгоч болно гэсэн үг. Тэгхийн бол theta-t гэсэн коэффициент маань ингэж гарч ирнэ. За тэгээ энэ хоёр нийлээд байхгүй болчлоо. Одоо дараагийн юм дээр энэ r-тэй пропорционал, энэ ч нь d-theta-тэй пропорционал байгаа. Тэгэхээр энэ хоёрыг нийлүүлээд бас байхгүй болгоч болно гэсэн үг. Тэгээ эндээс omega theta-r гэсэн коэффициент болвол ийм болж байна. Ягаад гэвэл энэ омега r гэдэг чинь энэ нэгийг хуваах нь язгуурдор гэсэн ийм илэрхийлэл байгаа. Тэгэхээр энийг хураахын тулд өмнө талтай юм язгууртай юм гарах байх ёстой гэсэн үг. За энэ хоёр нийлээд байх болчлаа. За хамгийн ард талд нь theta phi гэсэн ийм юус гарч ирэх байгаа. Тэгэхээр энийг зүгээр хүчээр d phi-тэй пропорционал гэдэг чинь. Тэгхийн бол энэ 3 дугаар мөр нь ойлгуулна. За одоо 4 дугаар мөрөн дээр энэ φt гэж байна. φt энд гарч ирж байгаа dφ-тэй пропорционал байгаа. φr гэж байна. φr ч бас dφ-тэй пропорционал гэдэг үздсэн. φθ ч бас dφ-тэй пропорционал гэж үздсэн. Тэгэхээр эднийг ашиглаад энэ гурвыг нь ойлгуулгач болно. Тэгэхээр ингээд коэффициентуудыг нь олох юм бол энэ тийм 3 юм гарч ирнэ. Тэгэхээр энэ хоёр чинь энэ хоёрыг нь ойлгуулход энэ хоёрыг хооронд нь ойлгуулгоод тэгээд энэ хоёрыг бас ингэ ойлгуулах гэсэн үг. Тэгээд ингээд шийдэл олчлаа. Тэгэхээр нэг холбоосын хэлбэрүүд маар ингэ гараад ирлээ. 6 шиг холбоосын хэлбэр. Энд маань 4 бүрчгэн 4 гэсэн матриц дотор антисиметрик матриц байгаа. Тэгэхээр 6 чулууны зэрэгтэй. Тэгээд 6 хэлбэр нь олдчихлаа. За одоо энэ 6 хэлбэр маань олсон 6 хэлбэр ингэ энд бичсэн байна. Тэгээд бас нөгөө хүрээнийх элементүүдийг бас ингэ бичсэн байна. За одоо эндээс мөрөлтөд тооцохын тулд энэ томыг ашиглах хэрэгтэй. За эхлээд RT гэсэн мөрөлтийн элементийг тооцъё. Мөрөлтийн коэффициентийг. Ийм бол за эхлээд энэ зүгээр томыгоо биччихье. Эхлээд RT гэсэн энэ холбоосын хэлбэрээс уламжлал авна, гадаад уламжлал авна. Тэгээд дээрэс нь энэ дээр R энэ дээр яаж нь kj-г олохын тулд kj-н энэ дэв байх. Тэгээ хоёр захтаа. Тэгээд урт дундаа энэ l-эр нийлбэр авчих. Тэгэхээр энд rt хоёр дандаа захтаа байгаа. Тэгээд энэ дундаа theta phi хоёроор нийлбэр авсан байна. Харин rt t-т юмуд нь нийлбэрүүд юу болох вүлээ? Энд дэр чинь бол rr гэж байгаа байх хэвээр. Тэгхийн бол энэ чинь rr омега гэдэг манай өөрөө антисиметрик гэдэг учраас тэр элементүүд нь бүгд энэ ойлгуулна. За тэгээд орлуулад бичих юм бол омега rt гэж байна. Эндээс уламжлал аа гэсэн үг.
Тэгэхээр T-гэрэл дахиад авна. R-аар дахиж авах юм бол энэ энд R гэсэн юм гарч ирээд 0 болно. Тэгэхээр T-гэр авахаар A-гийн 2 дугаар юм би уламжлал болно. За тэгээд одоо эндээ орлуулад энэ DT DR гэдгийг omega T omega R-аар илэрхийлээд бичижээ. Тэгвэл энд сүүл тооцоо хийхэд бүр хэлбэр болно. Тэгэх юм бол DT чинь өөрөө бол зүгээр omega T тэр чигээрээ. Харин omega R маань A хуваах нь язгуур дур гэсэн ийм коэффициент байгаа. Тэгэхээр язгуур дурх тэр коэффициент байж гэн. Харин А-д байхгүй. Тэгэхээр өмнө нь А-д тухаж өгөх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр А-гийн 2 дугаар бие уламжлалыг авах нь А гээд тэгээд ард талаа ийм хоёр хүрээний элементтэй ийм бол. За, theta t гэсэн элемент. Морилтийн коэффициентийн хувьд theta t-ийн уламжлал омега энэ холбоосын коэффициентийн уламжлал байж гэн. Тэгээд theta t-ийн дандаа гаднаа. Тэгээд дотроо R phi phi theta theta гэсэн коэффициент чинь 0 болно гэдэг. Энд theta байвал антисиметр учраас 0 гэх мэтчлэн. За, одоо ингээд omega theta t гэсэн коэффициент энд байж байна. Эндээс уламжлал. Тэгэхээр энд 2 гишүүн гарна. Ягаад гэвэл эхлээд A-аас T-гэр хавна. Тэгээд энэ R-аас R авсан ийм 2 гишүүн. Тэгэхээр энэ A-аас T-гэр хавар A-гийн 2 дугаар юм би уламжлал гарч байна. Тэгээд эндээс R авахлаар зөвхөн A-гийн уламж 1-р юм би уламжлал үлдээд тэгээд dr t theta гэж гарч ирнэ. За, энэ ардлын энд юу болж байна? А, юуны үн энийг авчихъя. Энд болохоор яах вэ гэхээр theta phi аа энд үеч. Энэ чинь өөрөө d theta proportional байна. Энэ чинь өөрөө d theta proportional байна. А, phi t байна. Phi t чинь өөрөө бас d theta proportional байна. Тэгэхээр энэ хоёр энэ гадаад үр дүүтэй айл гэсэн. За, одоо энэ нэг авч үзье. Энийг авч үзэх юм бол омега theta r гэж байна. Theta r маань энд байж байна. Аа, тэгээд rt гэж байна. Rt маань энд байж байна. Тэгээд энэ хоёрыг үржүүлэх юм бол энэ язгуур дорх энэ илэрхийлэлд хураагдад байхгүй болно. Тэгээд өмнөө зөвхөн a-гийн уламжлалтай юм гарч байна. Тэгэхээр тэр a-гийн уламжлал маань энд байж байна. За, энд чинь theta нь урд талтай байгаа. Theta r гэдэг. За, индексүүдийн байрлалын хувьд энэ омега rt гэж байна. Энд болохоор RT байна. Энд theta R гэж байна. Theta R гэж. Тэгэхээр юу ч солих шаардлагагүй гэсэн. Тэгэхээр theta R энэ яг ингэж гарч ирнэ. Тэгээ энэ theta нь урд талтай, энэ theta нь ард талтай байгаа. Тэгэхээр энэ хоёр чинь хураагдаад 0 болно. Тэгэхээр энэ зөвхөн урд талын гишүүн үлдэнэ гэсэн үг. За, энийгээ цаашлаад omega T omega theta-гаар илэрхийлэх юм бол omega T чинь өөрөө D theta-д энэ юм чинь тэр чигээрээ байж гэн. А, omega D theta гэдэг юм аа. Юу байгаа вэ лээ? AR гэсэн юм байгаа. Тэгэхээр энд R нь өөрөө байж гин. Энэ R ч нь байж гин. Харин A байхгүй. Тэгэхээр A тухаж өгнө гэсэн. Тэгэхээр A-гийн 2 дугаар бие уламжлалыг авах нь A гэсэн юм гарч ирнэ. Тэгэхэд omega T гадаад төрчөр omega theta. За, одоо theta R гэсэн энэ уламжлалыг энэ морилтийн коэффициентийг бодъё. Тэгэх юм бол за, эхлээд theta R-ын ч уламжлал байж гин. Тэгэхэд ингээд байдаг хоёр нь байж гин. Хоёр гишүүн. За, нартлын theta phi theta phi энд байж гэнэ. Phi r phi r ч энд байж гэнэ. Энэ хоёулаа d theta proportional гэхээр энэ дээр бол энэ ардлын гишүүн шууд нойл. Энэ маань шууд нойл болно. За, тэгээд энэ уламжлалыг бичих юм бол theta r энэ зүгээр нэг r авсан уламжлал гэсэн үг. Тэгээд энэ язгуур дорх илэрхийлээс r уламжлал аваад ийм үржигтэн гарч ирнэ. Тэгээд r-ыг үржигэн d theta. За, дараа нь одоо энэ үржүрэг бичих юм бол theta t гэж үнэн a-гийн уламжлалыг үржих нь r. Тэгээд tr гэж. Tr ч энд байгаа. А, энэ tr гэсэн коэффициент энэ индексүүдийг солиход бол тэмдэг өөрчлөгдөхгүй. Ягаад гэвэл t маань хугацааны координат учраас. За, тэгэхээр энд нэг a-гийн уламжлал байна. Тэгээд энд нэг a-гийн уламжлал. Тэгэхээр тэр хоёр ч нэлээд a-гийн уламжлалын квадрат. Тэгээд ард талаа r тэ. Тэгээд доороо энэ язгууртай илэрхийлэлтэй юм бол. За, одоо энийг омега theta омега r-аар илэрхийлэх юм бол за, омега r маань өөрөө энэ язгуур дорх илэрхийлэлтэй байгаа. Тэр чинь одоо энд байж гэнэ. Бас доороо нэг a гарч ирэх хэвчтэй. Ягаад гэвэл энд a байж. А, энд л болохоор a байхгүй. Тэгэхээр доороо нэг a гарч ирэх хэвчтэй. За, одоо d theta дээр юу болох вэ? Омега theta чинь a r d theta. Тэгэхээр энд r-ууд нь бүгд энд байж гэнэ. Хоёул нь харин a нь байхгүй. Тэгэхээр дахиад нэг a гарна гэсэн үг. Тэгэхээр 2a нийлээд a квадрат. А, дээдлийн элементүүд болохоор дээдлийн хүртүрт байгаа илэрхийлэл бол k дээр нэмэх нь a-гийн уламжлалын квадрат гэсэн юм гарч ирнэ.
За тэмдгийн хувьд бол энэ тлетан урдтай байгаа. Энэ тлетан ардтай байгаа. Тэгэхээр энэ хоёрын байрыг солиул энэ урд хасах тэмдгийг солигдоод нэмэх болно. За тэгээд энэ тлета ар гэсэн элемент маань ийм болоод орчихлоо. За дахиад одоо 3 морилтын коэффициент бодсон. Дахиад 3-ыг бодох хэрэгтэй. За энэ бодлтыг зүгээр ингээд дэлгэцэн дээр үзүүлээд тайлбарлалгүйгээр орхичий. За энэ фити гэсэн коэффициент маань а-гийн 2 дугаар хэмжээ уламжлалыг бахна а гэсэн илэрхийл харна. А фи ар гэсэн коэффициент маань бас нэг ийм адилхан хэлбэртэй илэрхийлэгдэх ардлын мэдээж энэ төр нь энэ хүрээний элементүүд бол өөр байгаа мэдээж. За фи лета маань бас ийм адилхан коэффициенттэй. Тэгээ ардталтай нь харгалзах хүрээнийхэн элементтэй ийм гарч байгаа. За ингээд 6 морилтынхаа 6 коэффициентийг олчлаа. Тэр 6-аа ингээд энд бичиж. За энийхээ дараа яадаг вүлээ? Энийхээ дараа одоо reach-ийнхээ морилтыг тооц. Тэгээ reach морилтыг энэ томьёогоор тооцож байгаа. Тэгээ энийг ингээд энд бичсэн байна. За жишээлбэл TT гэсэн коэффициентийг тооцох юм бол яах вэ гэхэлэр энэ дээр ингэж явж байгаа. IJ нь одоо TT гэсэн. Тэгэхээр энэ хоёр чинь адилхан T байна гэсэн. Энд TT, энд TT. Тэгээ дундлын энэнгээр нийлбэр авах гэдэг. Тэгэхээр энэ R R гэж байна. Theta theta phi phi гэдэг байна. U үлдсэн байна. TT гэсэн юм үлдсэн байна. Гэхдээ T энэ төрөө T гэж байх юм бол омега TT гэж байгаа. Энэ чинь антисиметрик юм болохоор 0 болчихно. Тэгэхээр тэр элемент нь байхгүй. За ингээд харах юм бол омега RT маань юу вэ? Энд үе чинь. За тэгэхээр энэ ER ET ET-гээр үржилчлэн гэсэн. Тэгэх юм бол энэ ER чинь омега RT-тэй холбогдсон нэг, ET чинь болохоор омега T-тэй холбогдсон нэг. Гэхдээ энэ дээр ER нь өмнө талдаа, энэ талд нь омега R нь ард талдаа байгаа. Тэгэхээр урдаа хасах тэмдэг гарна гэсэн. Энийний урд хасах тэмдэг орчихно. Энэ хасах тэмдэг. A-ийн уламжлал хэв байна аа гэдэг. За theta T юу вэ? Theta T за бүгдийг нь зэрэг харъя. Theta T phi t theta t маань энд үеч phi t маань энд үеч хоёр бүгдээрээ a-гийн 2 дугаар хэмжээ уламжлалтай байна a гэсэн коэффициенттэй. За тэгээд энд e theta e t гэж байна. Тэгэхээр энэ болохоор omega t omega theta эренг нь одоо солигдсон байна гэсэн үг. Тэгэхээр урд талд хасах тэмдэгтэй. Энд phi t гэж байна. Энэ болохоор t phi гэж бас хасах тэмдэгтэй. Тэгэхээр хасах 3 ширхэг a-гийн 2 дугаар хэмжээ уламжлалтай байна a гэж. За дараагийн элемент r r r үзье. Тэгэх юм бол дахиад энэ R R-ын дандаа энд ингээд байж байгаа. Тэгээ нийлбэр нь TT theta theta phi phi гэдэг авагдаж байгаа. За TR TR маань энд байж байна. Энд дээр бол одоо тэмдэг нь солигдохгүй байгаа гэвэл T чинь координатын хугацааны координат учраас RT TR хоёр адилхан. За тэгээд ET ER гэж байна. Omega T omega R эренг нь солигдоагүй байна. Тэгэхээр нэмэх тэмдэгтэй A-ийн уламжлалтай байна гэсэн юм гар. За энэ дараагийн гишүүний хувьд theta r маань энд байж байна. Тэндэр квадрат нэмэх нь A-ийн уламжлалын квадратыг байна A квадрат гэж байгаа. Тэр маань энд байж байна. За тэгээд энэ дэр theta r гэж байна. Энд theta r гэж байна. Тэмдэг нь солигдохгүй гэсэн. За энэ дэр phi r маань энд байж байна. Phi r энд байна. Омега phi омега r бас тэмдэг нь солигдохгүй. Тэгэхээр урдтаа энэ хоёр гэсэн коэффициент гарч ирнэ. За энэ дараагийн хоёрыг бас алгасчий. Яг адилхан ийм тооцоогоор гарна. За одоо энэ дигналын элементүүд маань энд байж байна. Тэгэхээр дигналын бус элементүүд бүгд тэг болно. Жишээлбэл энэ RT гэсэн коэффициентийг бодох гэж үзье л дээ. Хин бол RT маань яадаг вүлээ? Энэ дээр IJ гэж байгаа. Энд IJ гэж байна. Тэгэхээр энэ дээр RT гэж яах гэсэн. RT RT гэд. Тэгээд дундаа энэ дандаа R R theta theta гэдэг нэмэгдээд явна. TT гэсэн юм оруулаагүй. Яг тэгвэл энэ T байвал 0 болчих учраас. За ингээд харах юм бол жишээл энд ингээд харах юм бол theta r гэж үү, тэ. Энд omega theta t маань энд байж гэн. Энэ нь болохоор жижиг omega t жижиг omega theta та юм байна. Тэгэхээр энэ theta ч нь бол энэтэй үйлчлэл нэг өгөн. Харин энэ ER нь болохоор omega t тэй үйлчлэх юм бол 0 болно. Тэгэхээр энэ ER нь омега T-тэй үйлчлэх гээд байгаа шүү дээ. Тэгэхээр 0 болчихно гэсэн. Энэ хоёр ч 0 болно. Тэгэхээр дандаа ийм энэ хоёр ингээд 0. Энэ хоёр 0. Энэ хоёр 0. Ингээд бүгдээрээ 0. Тэгэхээр дигналын бус бүх элементүүдийг ингээд шалгах юм бол бүгдээрээ ингээд дандаа ийм аргументтер бүгдээрээ 0 болно. Тэгэхээр reaching морилтын тензор маань дигнал тензор болж таарлаа. За тэгэхээр энэ дээр бүгдийг нь бичсэн байна.
RTT гэсэн компонентний юм хас хурыг үрчих нь А-гийн 2 зураастай хуваахан А гэдэг. За нөгөө 3 элемент нь гурлааг тэнцүү. Тэгээд ийм томьёогоор өгдөн. Тэгээд бус дигналын бус элементүүд нь болохоор 0. Ийм тензор болж. За эндээс scalar model-тэй болоход амархан. Scalar model маань болохоор зүгээр rigid tensor-ын энэ мөр байгаа. Тэгэхээр rigid tensor маань дигнал юм. Дигнал tensor түүнээс гадна энэ метрик tensor маань ямар юм байгаа вэ? Хасах 1 1 1 1 гэсэн юм байгаа. Тэгэхээр RTT-ийн өмнө хасах тэмдэг орж ирэх гэсэн. Тэгэхээр энэ чинь нэмэх энэ дээр нэмэх болоод нэмэх 3. Энэ 3 чинь хуруул адилхан байгаа. Тэгэхээр энэ дээр нь 3 орч ирнэ. Тэр 3-т нь нэлээд 6 болно. За энэ ард талтаа 2 гэсэн коэффициенттэй дэрэг байгаа. Тэр чинь болохоор 6 болчихно. Тэгэхээр scalar model маань ийм илэрхийлэлтэй болчихлоо. За эндээс бид нар Эйнштейнийхээ тензорыг бодно. За энийг бодохын тулд одоо энийг энэ ардлын энэ гишүүнийг бодъё. Тэгэх юм бол эхлээд 2:1 scalar model гэж байна. Тэгэхээр чинь энэ 6 гэсэн коэффициентүүд чинь 3 болчихно. Тэгээд энэ метрик маань зүгээр энэ байж хасах 1 1 1 1 гэсэн ийм метрик. Тэгэхээр энэ маань ийм дигнал матриц болно гэсэн. За тэгээ ингээд бодох юм бол Эйнштейний тензорын TT гэсэн компонент маань юу болж байна? Энэ чинь хасах 3-тай юм байгаа. Энэ дээр энийг нэмнэ гэсэн. Тийм ээ. Тэгэхээр энэ 3 чинь хураагдаад зөвхөн энэ ардлын юм үлдэнэ. Тэгэхээр энэ 3-ыг үржих нь А-гийн уламжлалын квадратаар нэмэх нь каппа хуваах нь А квадрат гэсэн юм болж байна. За нөгөө 3 элемент нь юу болох вэ? Эйнштейний тензорын нөгөө дигнал дараа. Эйнштейний тензор маань бол дигнал тензор гарч ирнэ. За нөгөө 3 окторгуутай холбоотой элементүүд энэ болохоор хугацаатай холбоотой байгаа. Элементүүд маань юу болох вэ гэхээр за энд ингэ байж гэн. Rigid tensor маань хасах нь энэ гарч ирнэ тий. Тэгэхээр энэ илэрхийлийг хасна гэсэн үг. Тэгэхээр эхлээд энэ эхний гишүүнээс энийг хасхлаар хас 2-тай юм гарч ирнэ. За дараа нь энэ ардлын гишүүнээс энийг 3 өрчхөн гэсэн юм хасхаар хасах тэмдэгтэй зүгээр 1 ширхэг А-г уламжлалын квадраттай нэмэх нь каппа хуваах нь А-квадрат гэсэн юм байна. За тэгэхээр энд юу болчихно? Эйнштейний тензор маань өөрөө ийм дигнал тензор байх нь болчихно шүү дээ. За энд дэ нэг юмтэй GTT ер нь ийм хэлбэр юм болж байна. За энд дэ нэг А гэсэн коэффициенттэй. Тэгээ 0 0 0. Тэгээ дигнал дээрээ дандаа BBB гэсэн коэффициенттэй. Ийм хэлбэртэй юм болж байна. Энд дигнал дээр байгаа окторгуутай холбоотой энэ коэффициентүүд маань бүгдэрэг хоорондоо тэнцүү. За тэгээд Эйнштейний тэгштгэл маань юу болох вэ гэхээр за энд космологийн тогтмолтой лямбда гэсэн ийм хувилбарыг энд биччихээ. Тэгэх юм бол Эйнштейний тензор нэмэх нь лямбда үржих нь метрик тэнцүү 8π гамма хоохон C-ийн 4 зэрэгт үржих нь энерги импульсын тензор T гэсэн ийм тэгштгэл байгаа. За энд ерөнхийдөө энэ томыг хэлбэршлэх үднээс C-г нэгтэй тэнцүү энэ дэртлийн 8π гамма гэдгийг нэгтэй тэнцүүгээд ийм нэгж авсан гэд бодчих. Энэ дэр гамма гэдэг нь болохоор Ньютоны гравитацийн тогтмол байгаа. За энэ нэгж болохоор юу болох вэ гэхээр зүгээр g дээр нэмэх нь том g дээр нэмэх нь ламда g тэнцүү t гэсэн юм тэгшлэл болж байна. Тэгэхээр энэ зүүн гар талд нь ийм хэлбэртэй тензор байгаа шүү дээ. Тэгэхээр Робертсон Вокрийн ертөнцид Эйнштейний тэгштгэл одоо хүчнтэй байх юм бол түүн дотор байгаа матери нь өөрөө ийм хэлбэртэй ийм энерги импульсын тензортэй байх ёстой гэсэн. Өөрөөр хэлбэл эхний энэ хугацаатай холбоотой нэг ийм коэффициент. Тэгээд энэ өөрөө дигнал одоо бидний авч үрдсэн энэ тоолын системд дигнал. Тэгээд дигналын энэ окторгуутай холбоотой 3 элемент нь хоорондоо тэнцүү байх ёстой. Ийм хэлбэртэй байх ёстой гэж гарч ирнэ. Тэгээд энэнийг бол одоо идеал шингэн гэж ярддаг. Энд дэр шингэн гэдгээр бол яг таавар шингэн байх албагүй хийг бас шингэн гэж ярддаг. Тэгээд энэ μ нь болохоор нь ягт, а p нь болохоор даралт гэдэг. Одоо эндээс g гээ олоод бичих юм бол g бол одоо бидэнд мэдэгдэж байгаа энэ илэрхийлэл ингэ байж байна. G гээ олоод бичих юм бол энерги импульсын тензор хасах нь ламдаг үржих нь g гэж гарна. За жишээлбэл эхний хугацаатай холбоотой коэффициент нь энэ гишүүн маань юу болох вэ? Элемент маань μ гэж байж байна. Мью хасах нь ламда гүрчих нь чи гэж байна. Жи маань юу вэ? Энд хасах нэг байгаа шүү дээ. Энд хасах нэг байгаа. Тэгэхээр нэмэх ламда болчих гэж байна энд. Мью дээр нэмэх нь ламда. За бус нь болохоор энд дандаа
энэ дээр дигналын нэг нэг гэсэн элемент байгаа энэ чи чинь. Тэгэхээр ламда маань хасагдана гэсэн. Тэгэхээр пигээс хасгана ламда нууд энэ дээр дандаа ингэж гарч ирнэ. Тэгэхээр ерөнхийдөө энэ космологийн тогтмол ламда гэдэг маань ямар үйлчил үзүүлж байна вэ гэхээр ерөнхийдөө ламда гэсэн нэгттэй хасах ламда гэсэн ийм даралттай ийм идеал шингэн шиг үйлчилж байна гэсэн үг. За тэгээд одоо Эйнштейнийхээ тензорын энэ элементүүдийг ортолуулаад бодох юм бол эхний тэгштгэл маань ийм болно. 3A-гийн уламжлалын квадраттай нэмэх нь 3 каппа хуваахан А квадрат тэнцүү μ дээр нэмэх нь ламбда. За бус нь болохоор энэ 3-тэй холбоотой тэгштгэл дээр адилхан юм чинь. Юу болох вэ гэхээр энэ дээр 2 хасах тэмдэг байгаа. Тэгэхээр тэрийг нэмэх болгоод нөгөөтлийнх нь пигээс хасах нь ламбда гэдэг ламбдагаас хасах нь пи болгочих. Тэг юм бол ийм тэгштгэл гарч ирнэ. Тэгэхээр энэ тэгштгэл энэ хоёр тэгштгэлийг Фридманы тэгштгэлүүд гэж ярьдаг. За энэ тэгштгэлээс ингээд харах юм бол 2-р тэгштлийн ардлын гишүүн маань 1-р тэгштгэл ерөнхийдөө 1-р тэгштлийн энэ гишүүнт энэтэй адил энэ зүүн гартлах илэрхийлэлтэй адилхан байгаа зүгээр 3-т хуваатсан. Тэгэхээр 1-р тэгштлээс энэ μ-дэр нэмэх нь ламдаг байх нь 3 гэдгийг ийш нь орлуулад бичих юм бол энэ А-гийн 2-р эмнэлэг эрен бий уламжлалыг байх нь А гэсэн имийг шууд энэ ламда μ p гэр илэрхийлж болохоор байна. Ингээд илэрхийлээд бичье. За энд 1-р тэгштэл нь энд байж гэн. А 2-р тэгштэл маань за энэ нөгөө баруунгаар тал нь байж гэн. Хасх нь ийм гээд бичиж болно. Тэгээ одоо эндээ энэ мьюдер нэг юм ламдаг байх нь 3-ыг орлуулад бичих юм бол энэ баруунгаар тал илэрхийлэл гарч ирнэ. За энэ 1-р тэгштэл маань одоо энэ Эйнштейн тэгштлийн хугацааны компоненттэй холбоотой юм тэгштэл байгаа. Тэгэхээр энийг бол энергийн тэгштэл гэж ярьдаг. А 2-р тэгштлийн хувьд бол энэ А-гийн 2-р эрен бий уламжлалтай холбоотой тэгштэлтэйгээр энийг хурдтгалын тэгштэл гэж бас ярьдаг. Тэгэхээр энд 2 тэгштлийг авах юм бол за ламда гэж тогтмол байна. Энэ нэг өгдсөн тоо гэж бодож болно. За каппа гэдэг энэ морилтиг өгдсөн гэж бодъё. Тэгэх юм бол А гэсэн нэг юм хувьсгч байна. А μ p гэсэн юм буруу хувьсгч байна. Тэгээд 2 юм дифференциал тэгштлийн систем байна. Тэгэхээр энэ дэр юу өгсдэ вэхээр энэ μ p гэсэн 2 хувьсгч нь хоорондоо яаж ямар хамааралтай байгаа вэ гэдгийг өгөх юм бол энэ хоёрыг бодож болно гэсэн. Тэгэхээр тэр хамаарлыг нь бол бодисын төлөвийн тэгштэл гэж ярьдаг. Одоо Фридманы тэгштлийн араа өөр хувилбарыг гаргах гэдэг үү. За эхлээд энэ энергийн тэгштлийг А квадрат руу үржүүлээд ийм болгоод өчинч. Тэгэхээр эндээсээ уламжлал. Тэгэх юм бол жишээлбэл эндээс уламжлал аваад 6А 6-астай үржих нь А2 6-астай юм гарч ирнэ. Гэсэн юм гарч ирнэ. Капан тогтмол учраас 0, уламжлал нь 0. За одоо эндээс уламжлал авахлаар эхлээд μ-ийн уламжлал А квадрат. Тэгээ дараа нь μ-г үржих нь А квадратын уламжлал. Тэр нь болохоор 2-ийг үржих нь А 6-астай гэж гарна. За лямбда маа тогтмол. Тэгэхээр энэний уламжлал бол зүгээр 2 лямбда үржих нь А 6-астай гэж гарна. За одоо эндээс μ-ийн уламжлалыг олъё. Тэгэх юм бол одоо энэ 2-ийг энэ нөгөө талд нь гаргаад А квадрат тухаана гэсэн үг тийм. Тэгэхээр за юуны өмнө энэ 6 А6-астай А2 6-астай гэж байна. Хуваах нь А квадрат гэж орч ирнэ. Тэгээд хасах нь А квадрат чинь 1 ин А-т нь хураагдана гэсэн үг. Тэгэхээр 2 μ дээр нэмэх нь лямбда А-гийн уламжлал тэгээд хуваах нь А гэж гарна. За тэгээд одоо энэ дээр энэ А-гийн уламжлалыг хуваах нь А гэсэн юм байгаа. Тэрэнд нь энэ 2-р тэгштгэлээс А-гийн уламжлалыг хуваах нь А гэдгийг орлуулъя. Тэгэх юм бол за А-г хуваах нь А-гийн уламжлалыг хуваах нь А нүгнээ гарч ирнэ. Тэгэх юм бол дотор нь 6 ширхэг А-гийн 2-р эрен бий уламжлалыг хуваах нь А гэж үлдэнэ гэсэн үг. Тэгэхээр энийг 3-аар үржүүлнэ гэсэн үг. Энэ 2 нь угаасаа урд байгаа учраас энийг 3-аар үржүүлчих гэхэлэр 2 ламда хасх нь μ хасх нь 3 π гэж гарна. Аа тэгээд энд хасх нь 2 ширхэг μ дээр нэмэх нь ламда. Тэгэхээр хасх нь 2 μ хасх нь 2 ламда. Тэгэхээр энд юу болж байна? Лямбданууд нь хураагдаад энэ дээр хасах 3 μ гэж гарч ирж байна. Тэгэхээр энд μ-ийн уламжлал нь хасах 3-ыг үржих нь А-гийн уламжлалтыг байх нь А. Тэгээд μ дээр нэмэх нь π гэж гарна. За энэ А-гийн уламжлалтыг байх нь А гэдгийг болохоор H гэж ярьдаг. Энэ Hubble parameter гэдэг. А гэдэг нь ерөнхийдөө тухайн агшин дэх ертөнцид байгаа хоёр галактикийн хоорондох зайг одоо илэрхийлсэн юм параметр байгаа. Тэгээ А нь их бол тэр хоёр галактик хоорондоо холдоод явж байгааг илэрхийлнэ. Тэгэхээр энэ А-гийн уламжлал гэдэг нь болохоор
тэлэх хурдыг илэрхийлнэ гэсэн. Тэгээд тэрийг аад багчаар хурдны нэгж зайд их утга гэсэн. Тэгэхээр энэ тэгштгэлийг бол энэ тэгштгэлийг материйн тэгштгэл гэж ярддаг. Энэ энергийнхээ тэгштгэлийг H гэд Хаббл параметрээр илэрхийлж болно. Тэгэх юм бол энэ өмнө нь болохоор энд юу болж байна? A-гийн уламжлалт явах нь A-гийн квадрат. Тэгэхээр тэр чинь болохоор энэ A-ийн квадрат болчихно. Нэмэх нь K-пак явах нь A-квадрат гэж байна. Тэр нь энд байна. Тэгээд хоёр талыг нь 3-т бооц. Тэгээд ийм бас тэгштгэл авч үзэж болно. Тэгээд ерөнхийдөө энэ дээр яадаг вэ гэхээр эхлээд μ-P-2-ын хоорондын холбоог өгөөд энэ тэгштгэлээс μ-г олчихно. Тэнгүүд μ-г одоо A-шир илэрхийлээд олчихно. Эсвэл A-гаар ч юм. Тэндээс A-га μ-гаар илэрхийлээд энэ E гэсэн тэгштгэлд орлуулж тавиад энэ чинь болохоор A-ш гэдэг чинь угаасаа A-гийн уламжлалтаа юм байгаа. Тэгэхээр энэ тэгштгэл маань ерөнхийдөө дандаа A-тай юм тэгштгэл болно. Тэгээд тэндээс A-га болд. Хурдхлынхаа тэгштгэлийг одоо Хаббл параметр илэрхийлж бас болно. Тэгэх юм бол за Хаббл параметрын уламжлалыг олчих. Тэгэх юм бол зөвхөн ног дөрвөн уламжлалаар ийм болно. Тэгээд ингээ харахаар A-гийн уламжлалыг аад уугаад A-ш квадратыг олсонтай адилхан. Эндээс зөвхөн энэ уламжлал энэ харьцаагаа олчихно. Тэгэх юм бол энэ чинь юу болчихно? A-ш уламжлал дээр A-ш квадратын гэсэнтэй тэнцүү. Одоо тэндээ эндээс A-гийн уламжлалыг аад уусныг орлуулад бичнэ гэсэн. Тэгэхээр баруун гарт талын зөвхөн хоёрт байгаад бичиж чинь. Тэгэхээр ийм гэж бас бичиж болно. Одоо энерги матери хоёрыг нийлүүлээд хурдхлыг гаргах гэдэг чинь хурдхлын тэгштгэлийг яг хэвээр за энэ тэгштгэлээс уламжлал авч хоёр талаас нь энерги хэ тэгштгэлээс тэгэхээр энд h квадратын уламжлал энд байж гэн а нөгөөх нь энэ харьцааны уламжлал байж гэн тэгэхээр баруун гурт талтаа лямбда тогтмол учраас зүгээр μ-ийн уламжлал гарна μ-ийн уламжлалынхаа уламжлалтаа одоо энэ материхаа тэгштгийг орлуулж тавина гэсэн үг тэгэхээр энэ дээр хасах h өрчих нь μ-д нэг хүн p гэж гарна тэгээд цааш нь яг хэвээр энэ каппа хуваах нь a квадрат гэдэг энэхийн оронд эндээс каппа хуваах нь a квадратыг олоод иш нарлууд авчиж. Тэгэх юм бол μ-ийн хүн лямбдаг хуваах нь 3 хасах нь a квадрат гэж байна. Тэр маань одоо энд байж байна. μ-ийн хүн лямбдаг хуваах нь 3 хасах нь a квадрат. Энэ нэг a-тай нийлээд энэ чинь a куб болно гэсэн. Хоёр талыг нь a-т хуваана. Тэгэх юм бол за энэ a байхгүй болно. Энэ a байхгүй болно. Энэ байхгүй болно. За энэ чинь болохоор 2 болчихно. Тэгээ энэ байхгүй бол. За бас хоёр бүгдийг нь 2-т хувааж болно. Тэгэх юм бол энэ A-ийн уламжлал нэмэх нь A квадрат гэсэн юм гарна. Тэгэхээр тэр чинь бол одоо энд байж байна. Энийг одоо нөгөө талд нь ингээ гарах юм бол. За үлдсэн юм нь юу вэ? А бүгдийг нь 2-т хуваацсан байгаа. Тэгэхээр μ-г хуваах нь 3 нэмэх нь λ-г хуваах нь 3 хасах нь μ-г хуваах нь 2 хасах нь π-г хуваах нь 2 гэж байна. Тэгэхээр эндээс λ-г хуваах нь 3 хасах нь μ-г хуваах нь 6 хасах нь пи хуваах нь 2. Тэгэхээр яг энэ гарч ирж байна. Тэгэхээр хэрвээ h нь 0 биш бол энэ h тоож болно. Тэгэхээр h нь 0 биш үед энергийн тэгштэл, материйн тэгштэл хоёроос хурдтгын тэгштэл гаргаж болно. Тэгэхээр ерөөсөө энэ анхны хоёр тэгштэл маань энэ хоёр тэгштлийн системтэй эквивалент гэсэн. h нь 0 биш үед. За одоо энэ тэгштэлүүд энэ гурван тэгштлийн дээр ингээд залчих. Энэ гурвын ерөөсөө хоёрыг нь л ашиглана гэдэг нь. Ягаад гэвэл аль нэгийг нь нөгөө хоёроос нь гаргаж болох учраас аль тохиромжтой хоёрыг нь ашиглаж болно. За тэгээд Фридманы тэгштгэлүүдийнхээ тэгштгэлүүдэд энэ зарим хялбар тохиолдолд бодож яаж боддгийг нь харъя. Хамгийн хялбар шийдвэл мэдээж Минковски ертөнц. Минковски ертөнц нь яах вэ гэхээр тэлэлт байхгүй. H нь 0. Тэгээд энэ бодис бараг байхгүй. Тэгээд космологийн тогтмол нь 0. Энэ үди болж байна. Энэ 0 болж байна. P нь 0 болж байна. Энэ бас байхгүй. Тэгэхээр μ-дээс шууд μ нь 0 гэж гарна. Энд болохоор энд 0, эднэр 0, тэгэхээр капан шууд 0 гэж гарна. Тэр ерөөсөө мөрөөлт байхгүй юм хавтгай ертөнцийг Минковски ертөнц гэж ярьдаг. За дараа нь Эйнштейний ертөнц. Эйнштейн харьцангуй ерөнхий онолоо дөнгөж нээснийхээ дараа тэгштлүүдийн ертөнцөд хэрэглэсэн. Энд дээр юу гэж үздэг вэхээр за мэдээж тэр үед бол ертөнц тэлэлсэнийг ажиглааг болохоор ерөөсөө тэлэлт байхгүй гэж үзэж байсан. Тэгэхээр Хаблын тогтмолыг 0 гэж үзсэн. Тэгээд галактикуудын хөдөлгөөн маш удаан. Тэгэхээр даралт нь 0. Өөрөөр хэлбэл галактикуудыг хийн молекулууд гэж авч үзэж байгаа гэсэн үг. Тэгэхээр тэр хурд нь маш удаан. Тэгэхээр даралт нь маш бага. Тэгээд бодисын нягт эерэг гэж үзье. За тэгвэл эндээс юу болох нь вэ? Энд 0 болчихно. Энд 0 болчихно. Тэгэхээр эндээс нягт эерэг байхын тулд заавал космологийн тогтмол байх ёстой гэж гарч ирнэ. Тэгэхээр космологийн тогтмол эерэг байх ёстой. Энд тэгштгэлээс энэ хурдтгын тэгштгэлээс μ нь 2 лямбдад тэнцүү гэж гарна. За энэ тэгштгэлээс болохоор капан а квадратыг өрчмөн ламда гэж гарч байна. Тэгэхээр энэ а квадрат болохоор Эйнштейний ертөнцийн ерөнхий дээд радиус нь болно. За тэгэхээр энэ капан эрг юм чинь бөмбөлөг ертөнцид төрнө гэсэн үг.
За дараагийн шийд бол одоо космологийн тогтмолтой. Бүгдийг нь ерөнхийдөө материал бараг байхгүй, даралт бараг байхгүй. А нягт нь бараг нойлтой тэнцүү. Тэгээд космологийн тогтмолыг эрг гэж үзье. Тэгэх юм бол юу болох вэ? За хурдтгын тэгштгэл маань энэ хоёр нь нойл болчихно. Тэгэхээр хурдтгал маань ийм тэгштгэл гарч ирнэ. Тэгэхээр эндээс шууд А-гийн 2 дугаар амби уламжлалаас тогтмолоо хүрчихнэ аа гэд ийм илэрхийлэл хасгад нойл байдаг. Энийг бол шууд бодож болно. Энэ тэгштгэл маань ийм шийдтэй. Энэ дээр M нь болохоор ийм байдаг. За одоо нөгөө тэгштгэлийг энэ тэгштгэлийг нь харъя. H маань өөрөө А-гийн уламжлал явах нь аа гэдгийг сонь. Тэгэх юм бол энэ тэгштгэл маань ийм гарна. Одоо энэ олсон шийдээсээ А-гийн уламжлалыг олоод тэгэхээр энэ дээр M-ийн доороо ингээд буугаад ирнэ. Тэгээд энэ А-гийн уламжлалыг квадрасрыг дэвшүүлээд тэгэх юм бол ийм гарч ирнэ. Эндээ ингээд орлуулж тавьж байгаа. Энэ энергийн тэгштгэлд нэмэх нь каппа гэж байна. Энэ каппа шинж байж байна. За баруун гар талд нь бас А-гаа ингээд квадрасэр дэвшүүлсэн. Тэгээ ингээ харах юм бол ламдаг байх нь 3 маань өөрөө эмийн квадрат байгаа. Тэгээ трийг санчи. Тэгэх юм бол энэ хоёр хоорондоо хураагдана. Энэ хоёр бас хоорондоо хураагдана. Тэгээ үлдсэн юм нь юу болж байна? Энэ AB гэж байна. Энд AB гэж байна. Тэгээ энэ дөрвөн 2 эмийн квадрат гэж байна. Тэгээ энэ хоёр байж энэ эмийн квадрат гэж байна. Тэгээ дөрвөн эмийн квадрат AB нь каппатай тэнцүү байх хэрэгтэй гэж гарна. За нөгөө талаас одоо энэ тэгштгэлээ харж чад А-ын хоёулаа нойл биш байдаг гэж үзье. Тэгэх юм бол энэ хоёр гишүүн хоорондоо тэнцүү байх тийм хугацааны утга олдно. Тэр хугацааны утгаас эхлээд хугацаагаа тооцчих юм бол А-B2 гэсэн коэффициент маань хоорондоо тэнцүү байх хэрэгтэй гэж харна. Тэнцүү байхаар тийм хугацааны эхийг сонгож авч болно гэсэн. За тэгэх юм бол А-B2-ыг хоорондоо тэнцүүгээд авчиж болно. Нөгөө талаас А-B2-ын аль нэг нь нойл байвал тэгж сонгож болохгүй. Тэгтээ тэгвэл мэдээж үржүр нь нойл бол. Тэгэхээр энэ дээр шинэ капон нэг үед хоёлаа нойл үржлэхгүй тэнгүүд А, Б 2-ыг тэнцүү байхаар сонгож болно гэсэн. Тэгэх юм бол каппа нь үржүр нь нэг юм чинь А, Б 2 чинь адилхан тэмдэгтэй байх хэрэгтэй. Тэгэхээр эндээс энэ төр нэмэх тэмд хооронд нэмэх тэмдэг гарч ирнэ гэсэн. Тэгэхээр эндээс А маань өөрөө гиперболик косинус болж гарч ирнэ. А, каппа нь хасахныг үед бол А, Б 2-ын тэмдэг өөр байх хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр хасах тэмдэг гарна гэсэн. Тэгэхээр энэ шийд маань гиперболик синус болж гарч ирнэ. Харин каппа 0 үед аль нэгийг нь 0 гэж сонгож болно. Жишээлбэл B-ийг 0 гэж сонгож байгаа бол энэ маань зөвхөн экспоненциалэр өсдөг юм шийд гарч ир. Тэр эдгээр шийдүүдийг шийдүүд бол одоо дисситрин ертөнц гэсэн юм ертөнцөөр гарлцдаг. За одоо ламдаг тэгээс баг гэд бас их дисситрин гаргалгыг дагаад явах юм бол антидисситр ертөнц гэсэн юм гарч ирнэ. Энэ тохиол лямбда маань сөрөг. Тэгээ эрэг тоо оруулаад бичих юм бол энэ дээр юу болох вэ гэхээр нэмэх энэ дээр нэмэх тэмдэгтэй лямбдагийн абсолют утгатай юм болж байна. Тэгээ ингээд харах юм бол энэ маань гармоник хэлбэрчлэлийн тэгштгэл байгаа. Тэгээ яг өмнөхтэй адилхан косинус синусээр ингэж хөөж яваад бодох юм бол А маань юм косинустай юм гарч ирнэ. Тэгээ ерөнхийдөө энэ геометр нь цаана ямар юм байдаг вэ гэхээр за жишээл юуны дисситри ертөнцийн геометр нь болохоор энэ таван хэмжээстэй окторгууд байгаа юм гиперболоидын геометр байдаг. Дөрвөн хэмжээстэй. Энэ гиперболоид нь болохоор дөрвөн хэмжээстэй объект. Тэгээд мөрөлт нь тогтмол. Энэ антидисситр гэхэлэр ерөнхийдөө энийг хажуудэшн ингээд харуулсан. Хугацаа нь болохоор энэ шиг ингэж гүйжэдэг ийм окторгуй байдаг. За, дисситрэс цааш яваад одоо араа ерөнхий юм ярих юм бол идеал шингэн гэж юу вэ гэхэлэр энэ даралт нягт хоёр нь хоорондоо пропорционал байдаг ийм шингэн байдаг. За энэ пропорционалын коэффициентоос болоод энэ янз бүрийн шинж чанар үзүүлдэг. Жишээлбэл омега 0 үед юу вэ гэхэлэр нягттай тэгтээ даралт байхгүй. Ийм үед бол тоос эсвэл relative биш матери. Өөрөөр хэлбэл хурд нь маш удаан, галактикуудын хурд нь маш удаан, хоорондоо бараг харилцан үйлчлэхгүй байдаг тийм. За омега 3.1 гэхээр цацраг, дан цацрагаас бүтсэн тийм ертөнц. Эсвэл маш хурдан тийм материалууд нейтриноч гэх юм уу. Тийм хурдан материалуудыг бол материйг бол омега 3.1 гэсэн юугаар хэл коэффициентээр илэрхийлдэг. Харин омега хасахныг үед бол яг үгээр энэ даралт нь хасах. Даралт нь ерөөсө хасах тэмдэгт юм юу болчих. Тэгэхээр энэ маань юу вэ? Космологийн тогтмол шүү дээ. Тэр космологийн тогтмолыг бол хар энерг гэж ярьдаг бас. Тэгэхээр энийг омега хасахныг гэдээ бас итгэлж болно. Ерөнхийдөө идеал шингэнтэй оруулчих болно гэсэн. За тэгээд одоо энийг материйн тэгштгэлээр орлуулад бичье. Тэгэх юм бол ийм болж байна. Мьюгийн уламжлал маань хасах 3-ыг үржих нь А-гийн уламжлал юу байна аа? Үржих нь 1 дээр нэг нь омегийн үржих нь мью болоод. За одоо хоёр талыг нь мью туучих юм бол ийм болоод
μ-ийн уламжлалыг бах нь μ-ийн нэмэх нь бас нэг коэффициенттэй а-гийн уламжлалыг бах нь а гэж. За энэ маань юу вэ? Энэ логарифмын уламж шүү дээ. Тэгэхээр логарифмын уламжлалыг бичээд энэ коэффициентийг дотор нь оруулаад бодох юм бол μ-ийн μ-г үрчих нь а-гийн ийм зэрэгт нь тогтмол гэсэн юм гарч байна. Өөрөөр хэлбэл μ маань өөрөө а-гаар ингэж илэрхийлэгдэх. μ0 маань юу вэ? μ0 гэхэлэр а-г нэг үед μ ямар байх вэ гэсэн ийм нэг тогтмолтой. Тэгээд а-гийн ийм зэрэгт омегаос хамаарсан ийм зэрэгт. За одоо энийг яах вэ гэхэлэр энэ μ-г одоо энэ энергийнхээ тэгшлэгт орлуулж байна. Тэгээд h гэдгийг энэ а-г h орнд а-г уламжлалыг бахна а гэд ингэж бичих юм бол юу болж байна? А-г уламжлалын квадрат нэмэх нь каппа тэнцүү ламдаг бах нь 3 маань энд байж байна. За энэ а квадрат байж байна. Тэр нь болохоор эндээс гарч ирсэн. Тэгээд нэмэх нь μ-г бах нь 3 гэж байгаа. μ маань энд байж байна. Тэгэхээр ийм болно. За одоо энэ маань юу болж байна? Тэгэхээр энэ зөвхөн а-гийн хувьд дифференциал тэгшлэл болчихлоо. Энийг ингээд ийм ерөнхий квадратурт оруулаад бодчих болно. Тэгэхээр хоёр талыг нь энэ илэрхийлэлд хуваагаад тэгээ язгуур аваад тэгээ хоёр талаас нь интеграл авчих юм бол тэгээс хүн тэн ойл. Тэгээд ингээд энэ а-гаар авсан ийм интеграл. Мэдээж энэ ерөнхий тохиолдол бол энэ баруун талын интеграл аналитик аргаар бодогдохгүй. Гэтэ мэдээж компьютерор маш нарийн тоосч болно. Тэгээд зарим тохиолдол бол шууд бодчихдаг. За тэр тохиолдлыг заримаас нь авч үзье. За эхлээд цасрагийн ертөнц. За энэ дээр бол космологийн тогтмолыг нойл. Тэгээд ерөөсөө дан цасрагаар дүүргэсэн ийм ертөнц байгаа гэж авч үзье. Ертөнцийн эхний түүхийн эхний үе шатуудад цасраг нь давамгаалж байсан. Тэгэхээр энэ бол тэр үед эсэнт тохирно гэсэн. За одоо бол ерөөсөө энэ тэгшлээс л цаашаа өгөөд болно. Одоо омега нь 3.1 байгаа шүү. Тэгэхээр энэ дээр 4-ийг бахна 3 гэж гарч ирнэ. Хасх нь 4. Тэгэхээр энэ дээр юу болж байна? Хасх 2-тэй. Ийм тэгшлэл бол. Энийг одоо бодно. За юуны төрөнд капа 0 гэдэг бод. Тэгэх юм бол их амархан бодогдно. Тэгэхээр юу энэ юу болж байна гэхээр а-г үрчих нь а-гийн уламжлал уламжлал нь язгуурд орох c гэсэн юм гарч ирнэ. μ0 нь бахна 3 маань ерөөсөө c гэсэн үг шнэ. Энийг одоо интегралчлахаар юу болох вэ? А-гийн квадрат нь 2t гэсэн. Өөрөөр хэлбэл а нь өөрөө ерөнхийдөө язгуурд орох t шиг ингэж овьсдаг юм байна гэсэн. За одоо ерөнхий тохиолдол одоо энийг хоёр талыг нь а квадратаар үржүүлээд а квадрат нэмэх нь каппа а квадрат тэнцүү c гэсэн юм болж байна. Эндээс а квадрат а-г уламжлал квадрат тэнцүү c-гээс хасах нь каппа а квадрат гэж гарч болно. Тэгээд хоёр талыг нь энэ хэмжигтэнд хуваачихлаар энэ тэгшлэл гарч ирнэ. Тэг. За тэгээд язгуур аваад язгуур авахаар юм болно. Тэгээд а интегралч энийг одоо интегралч амархан энэ ажиллана а dA гэж байна. Тэгэхээр а-гийн дотор нь оруулаад dA квадрат а квадратын дифференциал болгож болно. Тэгээд ингээд интегралчлах юм бол шууд язгууртай юм гарч ирнэ. За эндээс одоо а-га болно гэсэн. Тэгээд хоёр талыг нь квадратаар дэвшүүлээд юм болно. Эндээс одоо а квадраттай болох юм бол c-гээс хасах нь нэг юм а квадрат бахан каппа болж байна. Энийг цааш нь хувиргаад бодвол юу болох вэ? Квадрасыг дэвшүүлэхээр шин c нэмэх нь каппа квадрат т квадрат хасах нь 2 каппа язгууртар c т гэсэн юм гарч ирнэ. Тэгэхээр энэ c нь болохоор энэ c-тэй хураагдчихна. А энэ болохоор мэдээж энэ өмнө хасах тэмдэгтэй байгаа. Тэгэхээр энд нэмэхтэй бол эндээ хасахтай. Энэ каппа нь болохоор эндтэй хураагдаад энэний квадраттай хураагдана. Тэгэхээр энэ дэр хасах каппа т квадрат нэмэх нь 2 т язгууртар c гэсэн юм гарч ирнэ. Тэгэхээр бас л ерөнхийдөө энэ каппа 0 байсан тэр юутай төстэй 2t язгууртаас эч нь байж энэ зөвхөн урдталтай юм хасах каппа т квадрат гэсэн юм гарч ирж байна. За тэгэхээр а нь болохоор ийм бол. А нь болохоор юм язгуурт. Тэгэхээр ерөөсөө т 0 үед мэдээж энэ бол маш багтаа. Тэгэхээр үргэлж ерөнхийдөө язгуур дор тээшиг хувирдаг юм. Тэгээ графикийн зурх юм бол тгээс ингэж язгуур дор тээшиг хамаарсан. Ерөнхийдөө ертөнцийн түүхийн эхний мөчүүдэд иймэрхүү байсан гэсэн үг. За одоо цасрагийн ертөнцийг авч үзсэн чинь одоо дан матери давмгайлсан ертөнцийг авч үзээ. Ерөнхийдөө одоогийн мөчд бол матери давмгайлж байгаа. Тэгэхээр ийм ертөнцийг бол ерөнхийдөө Фридманы ертөнц гэж ярьдаг. Тэгэхээр ялбарчлаад космологийнхоо тогтмолыг 0 гэе. Тэгээд матери давмгайлж байгаа юм чинь омега 0 болно. Тэгэхээр энэ дээр юу болох вэ? 3-аас 2-оос хасан 3 гэд А-гийн хасах нэг гэж гарч ирнэ энд. Юуны өмнө одоо каппаг бас 0 гэд бодчих. Хэм болвол тэгээд А-гийн нөгөө талд нь гаргаад язгуур авчихлаар юм бол. Тэгээ нэг интегралчлахаар а-гийн 3.2 зэрэг гэж гарч ирнэ.
3-2 зэрэг нь Т-тэй болгоцсон нь болохоор Т нь өөрөө А нь өөрөө Т-ийн 2-3 зэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр энэ дээр яг матери засаг хоёрын ялгаа нь А материйн хувьд болохоор А нь Т-ийн 2-3 гэж явдаг гэсэн үг. Ядаж л одоо мөрөлт нь ойл бит. За ерөнхий тохиолдолд яаж бодох вэ гэхээр энэ А-г Т-гээс ингэж шууд хамарсан юм функц байдлаар бодож болохгүй. Харин параметр оруулаад бодож болно. За тау гэсэн юм шинэ параметр оруулж. За тау гэсэн шинэ параметр нь t-тэй ингэж харьцдаг гэж бод. F гэсэн нэг функцтэй. Тэгэх юм бол a-г t-гээр авсан уламжлал болох уу? Давхар функц уламжлал a-г эхлээд тау-гаар уламжлал аваад дараа нь тау-гаас t-гээр уламжлал авах гэсэн үг тийм. За энэ тау-гаас t-гээр авсан уламжлал чинь өөрөө f гэж байгаа. Ингээд өгдөгдсөн гэж үз. F-ийг сүлд нь бид нар сонгоно. Тэгэхээр энэ уламжлал чинь болохоор f-ийг үржих нь a-гаас тау-гаар авсан уламжлал болно. За одоо энэ тэгштгэлдээ энийг орлуулъя. Тэгэх юм бол f квадрат үржих нь a-гаас тау-гаар авсан уламжлалын квадрат. Тэр нь c хувах нь a, хасах нь kappa гэсэн ийм тэгштгэл гарч байна. За одоо эндээ f-ийг нь 1 хувах нь a гэж сонгочихъя. A гэдэг. A нь мэдээж мэддэг. Одоо бол мэддэггүй байгаа. Гэхдээ a гэж нэг функц байгаа гэж үзээд тэгэхэд ийм хувиргалт хий. Тэгэх юм бол энд одоо 1 хувах нь a квадрат гэж гарч ирнэ. Хоёр талыг нь одоо a квадратаар үржүүлчих юм бол энэ уламжлал чинь өөрөө CA хасан kappa a квадрат гэж гарна. Тэгэх юм бол ийм тэгштлийг интегралчлах гэсэн үг. Эхлээд kappa 1 гэж үзье. За энийг бол одоо интегралчиж болно. Эсвэл зүгээр интегралын таблиц орчих юм бол ингээд arc sinus гэсэн юм гарч ирнэ. Зүүн хортолд нь arc sinus тэ. За энэ дээр бол tau 0 үед a 0 байх хэрэгтэй гэд энэ интегралчлалынхаа тогтмолыг бас p хувах нь 2 гэд хасах p хувах нь 2 гэж сонгоцсон байгаа. За тэгээд одоо хоёр талаас нь sinus авчна. Тэгэх юм бол энэ дээр юу болж чинь 1-ээс хасах нь 2a хувах нь c. Энэ нь болохоор sinus гэд sinus чинь болохоор юу болох вэ? Cosinus болчихно. А sinus аваад бас энэ урд хасах тэмдгийг нь нэмэх болгоцсон байна. Тэгэхээр энэ дээр tau-аас хасах нь p хувах нь 2 чинь p хувах нь 2-оос хасах нь tau болно. Эндээс нь одоо ингээд a-га болох юм бол a маань tau-аас tau параметраас ингэж хамаар. 1-ээс хасах нь cosinus tau гэсэн хэлбэртэй. Одоо t tau хоёрын хоорондын хамаарлыг олох хэрэгтэй. Тэгэхээр энэ за тэгшлэн маань энэ бичнэ. Нэг ингээд бичих юм бол ийм болно. dt нь a гөрчих нь d tau. За a нь энд байж тээ. Тэгэхээр энийг t-г болохын тулд a-г зүгээр интегралчлах гэсэн. Тэгэхээр эндээс энийг интегралчлахлаар 1 чин tau болчихно. cosinus чинь болохоор sinus болчихно. Тэгэхээр энэ хоёр маань өөрөө энэ хоёр тэгшлийн систем маань a-г t-гээс яаж хамаарх вэ гэдгийг параметр байдлаар харуулж байна. За kappa нь хасах нэг үед бас юм төстэй интеграл бодоод гиперболик косинусаас хасах нэг гэсэн юм гарч байна. А т нь болохоор ингэ бас интеграл гиперболик синустэй. Тэгэд нэр ямар юм болох вэ гэхээр юм графикийн зураад үзэх юм бол kappa нэг үед энэ циклоид байдаг. Тэгэхээр энэ эхлээд тэлж байгаад босож агшаад ингээд 0 болтлоо агшдаг юм ертөнц байна. За kappa 0 үед бол ингэж яваад it's stable энд хурд нь 0 болตก. Хурд нь өөрөөр хэлбэл энэ график чинь улам улам болом юм хэвтэй байдалтай болоод байна гэсэн. Харин kappa нь хасах нэг үед бол хэзээш чинь болохгүй харин энэ улам хурдсаар ингээд ишиг явдаг. Энэ гурван сонголт нь уруулаа мөрөлт ямарч байсан гэсэн 5 0 үед яг адилхан хэлбэртэй болдог. Жишээл одоо энийг ингээд харах юм бол а маань 5 баг үед c гөрч нь 1-ээс хасах нь cosinus одоо тейлэрийн суугаар судалж байгаа нэг нэмэх нь tau квадратыг хувах нь 2 гэсэн юм бол t нь болохоор c tau-гаас хасах нь 5 нэмэх нь tau кубик хувах нь 3 гэх мэтлэн юм бол ерөөдөө c tau квадрат хувах нь 2 гэж байна. За энэ болохоор c tau кубик хувах нь 3. Тэгэхээр эндээс a нь болохоор t-гийн 2 хувах нь 3 гэж гарна. Тэгэхээр нөгөө энэ гиперболик үед бас адилхан a нь заавал t-г үрчих нь t-гийн 2 хувах нь 3 зэрэгт гэж гарна. Мөрөлд хасах нэг үед тав нь хязгаар бүр явахад ямар болохыг бас харж болно. Тэгэх юм бол cosinus ч нөгөө ерөнхийдөө exponential болоо явчихна. А sinus ч бас exponential болоо явчихна. Тэгэхээр a нь ерөнхийдөө шугам байдлаар өсдөг гэсэн хугацаанаас. Космологийн тогтмол нь тэг биш байдаг нэг загвар авч үзье. За энэ дээр хэлбэршлихын тулд мөрөлтийг нь тэг гэж авчи. Тэгээд матери дам байсан юм загвар. За одоо тэгшүүлэн гэж бичих юм бол ийм болно. Тэгээд эндээс шууд a кубтэй тэнцүү байдаг юм шинэ хувьсгч оруулах юм бол y-ийн уламжлал нь 3a квадрат үрчих нь a-ийн уламжлал y-ийн уламжлалын квадрат нь 9a-гийн 4 зэрэгттэй үрчих нь a-ийн уламжлалын квадрат болно. За тэгэхээр энэ тэгштгэлээ одоо a-ийн 4 зэрэгтэр үржүүлчихье. 9a-ийн 4 зэрэгтэр үржүүлчихье.
Тийм бол цаан зүүн гарталтаа бол 9 А-гийн дөрөв зэрэгт бидний одоо энэ Y-ийн уламжлалын квадрат болно. Баруун гарталны А квадрат чинь А-гийн 6 зэрэгт болно. А-гийн хасах нэгш нь болохоор А-гийн куб болно. Тэгэхээр А-гийн 6 зэрэгт чинь Y квадрат гэсүг. А-гийн 3 зэрэгт нь болохоор Y өөрөө болно. Тэгэхээр энэ дээр ерөөсөө энэ дэрийг бид нэр авч өмнө авч үзэж байсан хэлбэр рүү орчиж байна. Тэгэхээр эндээс бид нэр шууд Y маань өөрөө айн гиперболик синустэй холбоотой гэдэг юм байна. Тэгээд цааш нь тригонометр томыг ашиглаад энийг бас синусын квадрат гэж бас бичиж болно. Одоо а-га болох та мэдээж энэ хоёр талаас нь куб язгуур аваад олчихно тий. Тэгэхээр энэ а маань гиперболик синусын 2/3 зэрэгтэй юм орчирч. Космологийн тогтмолгүй загваруудаас ялгадах бол ялгаа нь юу вэ гэхээр эхлээд ерөөсөө иймэрхүү маягаар авч чад. Сүүлдээ яадаг вэ гэхээр энэ дээр ингээ харах юм бол материйн а-гийн хасах нэг зэрэг холбогдсон. А хар энерги буюу космологийн тогтмолтой а квадрат холбогдсон байна. Тэгэхээр а нь их болоод ирэхлээр энэ материйн үйлчлэл нь улам улам сулраад байна гэсэн. Харин хар энерги үйлчлэл нь улам улам хүчтэй болоод ирнэ. Тэгээд тодорхой нэг зэг дээр тэр үйлчлэл нь нөгөө материйнхээ энэ таталцлыг даваад ирэхлээр маш урттайгаар тэлэлт явагдаж эхэлдэг. Тэгэхээр гол ялгаа нь бол ийм. А ертөнцийн түүхийн эхний мөчүүд цасраг давмгаалсан. Одоо бол материй давмгаалж байгаа. Ирээдүйд бол хар энерги буюу космологийн тогтмолтой давмгаална гэж үздэг. Ерөнхий тохиолдолд энэ гурыг тус тус нь бодохгүйгээр шууд шийдэг нь гаргаж ирдэг ийм загвар байгуулах гэвэл яах ёстой вэ гэхээр холимог шингэнтэй ийм загвар хэрэгтэй гэсэн. Жишээлбэл одоо энэ дээр хоёр ийм шингэн холсон ийм үед яах вэ гэхээр энерги импульсын тензор маань өөрөө хоёр ийм энерги импульсын тензор нийлбэр болно гэсэн. Тэгээ хоёр шин ийм шингэн байна. Мю 1 гэсэн нэгдтэй, тэгээд P 1 гэсэн даралттай. Нөгөө нь болохоор мю 2 гэсэн нэгдтэй, P 2 гэсэн даралттай. Тэгэхээр юу болж байгаа юм гэхээр зүгээр л ингээд нягтууд нь нэмэгдсэн, даралтууд нь бас нэмэгдсэн ийм л юм болно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр Фридманы тэгштэл бол ерөөсөө өөрчлөгдөхгүй ийм гурван тэгштэл гарч ирнэ. Харин энэ дээр яах вэ гэхээр одоо энэ хоёр шингэн чинь хоорондоо харилцсан үйлчлэлцдэггүй. За, юуны дөрөв энэ хоёр чинь өөрөө ингээд өөрөөрсдийн гэсэн ийм төлөвийн тэгштгэлтэй байгаа. А энэ хоёр хоорондоо харилцсан үйлчлэлцдэггүй гэж үзэх юм бол өөрөөр хэлбэл энэ μ1 гин уламжлал нь болохоор зөвхөн μ1 p1 тэгээд h гэсэн ийм гурван юмнаас хамаардаг. μ2 p2-оос p2-оос хамаарахгүй. Харин μ2-ийн уламжлал нь өөрөөр хэлбэл тухайн шингэний нягт нь яаж өөрчлөгдөх вэ гэдэг нь зөвхөн өөрийнхөө нягт даралт. Тэгээд энэ h гэдгээр юм хэрэгтэй окторгүй мөрөлт орж ирж байгаа гэсэн үг. Эннээс хамаардаг, харин μ1 p2-оос хамаардаггүй гэж үзэх юм бол энэ тэгштгэл чинь хоёр салж байна. Энэ тэгштгэл хоёр салаад μ1 чинь өөрөө нэг юм тэгштгэлтэй, μ2 нь бас өөрөө ингээд тусдаа тэгштгэлтэй болно гэсэн. Тэгэхээр энэ хоёр хоорондоо энэ хоорондоо шууд харилцан үйлчлэхгүй зөвхөн окторгүй мөрөлт буюу гравитацаар дамжуулж харилцан үйлчлэх гэсэн. Тэгээд одоо энэ хоёрыг оюулангийн идеал шингэн гэдэг үзэх юм бол нэг нь омега 1, нөгөөх нь омега 2 гэсэн коэффициенттэй. Хин бол энэ μ1 ч нь өөр ингэж овчдаг. μ2 ч нь өөр ингэж овчдаг. Бас ингэж омега 2-тэйгээ ингэж овчдаг болж. Ерөнхийдөө бол нэг шингэнийг нь материй, өөрөөр хэлбэл омега 1 нь 0, нөгөө шингэнийг нь цацраг, өөрөөр хэлбэл омега 2 нь 3/1 гэж үздэг. За, тэгэхээр нөгөө тэгштгэлүүд маань юу болох вэ гэхээр ийм бол. За, энэ зүгээр нөгөө энергийн тэгштгэл чинь байж гэн. За, тэгээд μ1, μ2 нь хоёроо шууд ингэ бодцсон. Тэгэд энийг орлуулад энергийн тэгштэл орлуулбал юу болох вэ? Тэгэхээр ийм болчихж байна. За, энэ тэгштгэлийн араа хэлбэр дүрст оруулахын тулд энэ баруун гурталгын нягтуудыг харьцангуй нягтаар хэмждэг. Ямар нягтаа харьцуулах вэ гэхээр энэ бодит нягтуудыг мөрөлт нь 0, космологийн тогтмол 0 байх ийм үеийн одоо нягтаа харьцуул. Энэ нягтыг критик нягт гэж ярддаг. За, энэ нягт нь болохоор за энэ зүгээр тэгштлийг харж хад капагийн 0, ламдагийн 0 гэж бичих юм бол энэ нягт чинь юу болж нэхэр зүгээр 3 h квадрат болно. Энийг болохоор критик нягт гэж ярьж байгаа. За, одоо ингээд энэ тэгштгэлийн хоёр талыг нь h квадрат тууч. h 0-ийн квадрат тууч. h 0 нь 0 гэдний юу вэ гэхээр ерөнхийдөө тухайн ямар нэг хугацааны акшнд хаблын тогтмол ямар байх вэ гэдгийг илэрхийлсэн юм тогтмол байдаг. Ихэнхдээ бол зүгээр яг одоо хаблын тогтмол ямар байгааг бичдэг. Тэгэхээр h 0 нь болохоор яг одоо хэмжсэн хаблын тогтмол гэсэн. За, h 0-ийн квадрат тууч бол ийм болно. Зөв гортолт нь за баруун гартал нь болохоор ингээд бүгдийг нь h0-ийн квадрат тууцсан. Тэгэхээр энэ дээр юу болж байна? 3 h0-ийн квадрат чинь юу вэ гэхээр яг одоо хаблын тогтмолыг хэмжээд хэрвээ ертөнцийн космологийн тогтмол байхгүй, мөрөлт байхгүй байсан бол нягт нь ямар байх вэ гэдгийг энэ хувааж байгаа энэ тоонууд гаргаж чинь гэсэн.
Тэгээд энэ харьцаануудын болохоор энэ энэ одоо нэгжэр хэмжсэн энэ харьцаануудын болохоор омега ламда 0 омега m 0 матер омега r 0 цацраг гэж явдаг. За тэгээд капа баруунгаар тал нь гаргацсан байгаа шүү дээ. Капа баруунгаар тал нь гаргаад ингээд харах юм бол бас энэ капа гэж энэ мөрөлт чинь өөрөө энэ материйн оруулж байгаа энэ хувь нэмрүүтэй яг адилхан хэлбэртэй юм хувь нэмэр оруулдаг болох нь харагдана. Тэгэхээр энийгээ бас зүгээр омега 0 k гэдэг чичдэг энэ астэмдгийг нь оруулаад тэгэхээр ерөнхийдөө энэ нь болохоор энэ мөрөлтөөс орж ирж байгаа юм хувь нэмэр гэсэн. Тэгээ ингээд тэгштгэлээ бичих юм бол ийм болоод. Тэгээ яг одоо A1 үед жишээлбэл одоо үед A1 байгаа гэд А-ийнхаа нэг жиг тохируулчих болно. Тэгэх юм бол А-1 гэж тавьчихлаар ийм бол. Тэгэхээр энэ дөрвөн хувьсгийн дөрвөн омега гэсэн хувьсгч хоорондоо бас бүр хамаардаггүй хамааралтай аль нэг гурвыг нь олчих юм бол нөгөөдхийг нь энэ тэгшлийг ашиглаад бодчих болно гэсэн. За тэгээд ерөнхийдөө энэ нэг ерөнхий интеграл гарч ирнэ. Нэг мэдээж аналитик аргаар бодож болохгүй гэхдээ тоон аргаар бодож болно. За заашлах юм бол ертөнцийн түүхийн эхний мөчид хэрвээ окторгүй экспоненциал маягаар тэлсэн бол энэ космологийн загварт байдаг янз бүрийн олон асуудлууд шийдэгдэх гэж байгаа. Тэгэхээр ертөнцийг экспоненциалар тэлүүлэх юм бол яах вэ? Тэгэхээр за энэ хурдтгалын тэгшлэгтэй харъя. Тэгээд энэ хурдтгалын тэгшлэг харах юм бол энэ хурдтгал нь тэгээс их байна гэдэг их байхын тулд яах хэвээр байх гэхээр энэ баруун гуртал тэгээс их байх хэвээр. Тэгэхээр ерөнхийдөө космологийн тогтмол их байх хэвээр гэсэн. Космологийн тогтмол маань энэ даралт нь яг 2-2-ыг ялж иж ертөнц маань экспоненциалар ертөнц маань тэлнэ. Хурдтгал нь их байна. Ертөнцийн эхэнд ингэж экспоненциал тэлдэг энэ процессыг бол инфляци гэж яриад байгаа. Тэгээд экспоненциалар тэлүүлэх шалтгаан нь болохоор юм нэг скалер орн байгаа гэж үздэг. Тэр скалер орны энерги импульсын тензор нь юм байна. Энэ V гэсэн нэг юм потенциалтай. V-ийг нэг янз бүрээр өгч болно. За тэгээд энийг ингээд бодъё гэх юм бол одоо изотроп нэгэн төрлийн гэдэг үздсэн байгаа. Тэдний энэ байгаа тоолын системд окторгүй чиглэлүүдэр авсан уламжлал нь 0 байна гэсэн. Тэгэхээр энэ үржим маань юу болох вэ гэхээр ерөнхийдөө энэ дээр хуцааны уламжлалын квадрат тэгээ бос нь бол бүгд 0 байна. За энэ гишүүн маань юу болох вэ гэхээр бас энэ окторгийн чиглэлээр авсан уламжлал нь 0. Тэгэхээр ерөөсө зүгээр хасах хуцааны уламжлалын квадрат хасах гэдэг нь юу ямар очилт юм гэхээр энэ дээрээ индекстэй байгаа нь хасах болчихно хуцааны чиглэлийн дагуу. За тэгээ G маань ийм байгаа метрик маань. За тэгээд энэ энерги импульсын тензорыг тооцох юм бол жишээлбэл 0 0 гэсэн элемент нь юу болох вэ? Тэгэхээр эхлээд за энэ дээр хугацааны уламжлалын квадрат байж байна. Тэгээд хасах нь гэж байна. Тэгэхээр энд бас хасах тэмдэг байгаа. Тэгэхээр тэр чинь нэмэх бол чинь нийлээд тэгээд энэ дотор талтаа болохоор угаас хасах 2:1 гэж байгаа. Тэгэхээр тэрэнд энд 1 байж байна. Энд хасах 2:1 байж байна. Тэгэхээр энэ дээр зүгээр 2:1 болно гэсэн. Тэгээд нэмэх нь V гэд. За одоо энэ элемент юу болох вэ гэдгийг харъя. Тэгэх юм бол энд 0 байж байгаа. Тэгэхээр энэ шууд 0. Тэгээд хасах нь энэ элемент чинь 1. Тэгэхээр энэ хасахын нэмэх болоод нэмэх v-ийн уламжлалын 0 уламжлалын квадрат. Тэгээд энэ дээр болохоор хасах тэмдэгтэй. Тэгэхээр хасах нь v. Тэгээд бусдууд нь болохоор бас адилхан. Тэгэхээр энэ энерги импульсын тензор маань диагонал тензор байна. Тэгээд ингээд харах юм бол ийм байгаа. Энэ эхний элемент нь энэ хугацаатай холбоотой коэффициент байж гэн. Тэгээд орон зайтай хугацаатай холбоотой коэффициентүүд нь бүгдээрээ хоорондоо тэнцүү. Тэгэхээр энэ скалер орн маань бас нэг идеал шингэн шиг байна гэсэн үг. Нягт нь ийм байдлаар өгөгдсөн. Даралт нь ийм байдал, ийм томьёогоор өгөгдсөн, ийм идеал шингэн болж байна. За, түүнээс гадна энэ хугацааны уламжлалыг нь 0 ойролцоогоор 0 өөрөөр хэлбэл удаанаар хувьсч байгаа гэж үзэх юм бол энэ V гэсэн потенциал маань өөрөө космологийн тогтмол шиг үйлчлэл үзүүлнэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл μ нэмэх V тэгээд даралт нь болохоор хасах V гэхээр яг космологийн тогтмолтой адилхан. Тэгээд энэ потенциал нь их үед ертөнцийг одоо хурднаар тэлүүлэх юм боломж гарч ирж байна гэсэн. За тэгээд энэ μ-г-ийг одоо Фридманыхаа тэгштгэл орлуулад ингээд бодох юм бол ийм болж байна. За энэ нь болохоор нөгөө энергийн тэгштгэл нь энд юу болж байна? Энэ болохоор материйн тэгштгэл. Тэгвэл μ-гээс уламжлах болохоор юу болох вэ? V-ийн уламжлал, V-ийн хоёр дахь үеийн уламжлал. Тэгээд энэ V-ийн уламжлал, V-ийн уламжлал болоод нөгөө тал нь болохоор μ-дэр нэмэх нь P гэхэлэр энэ хоёрыг хооронд нэмчихээр
винүүд нь хураагдаад зүгээр фиги уламжлалын калтрат тэр нэнд байж байна. За тэгээд энэ нөхцөлөө харъя ямар энэ скалер орны хувьд энэ нөхцөл яаж үүсгэдэг нь. Мьюдерний хүн 3 пи маань юу болох вэ? Юу вэ чинь энийг 3-оор хөвчлээ нэмэхлээр 2 фигийн уламжлалын калтрат тасх нь 2 ви болно. Тэгэхээр энэ нөхцөл маань юу болж байна? Тэгэхээр эн чинь тгээс баг байх хэрэгтэй тийм. Тэгэхээр фигийн уламжлалын квадрат нь вигээс баг гэсэн. Ийм үед энэ а-гийн 2 дугаар би уламжлал нь тгээс их тэлэлт хурдан явагдана гэсэн. За жишээ нь ийм квадратлык ийм потенциал авч үзье. Тхиим бол за нөгөө квадратлык потенциал тгээд дээрэс нь мөрөлтэй нойл гэд авч хэлбэрчлэхэд бол. Тэгэхээр нөгөө фредбоны тэгштэлүүд маань ийм болчихно. За тэгээд түүнээс гадна эн уламжлалыг энэ бол энийг одоо маш бага гэж үзье. Энийг одоо энэ 2 дугаар гишүүн 1 дугаар гишүүнтэй харьцуулахад маш бага. А 2 дугаар тэгчлэл болохоор энэ 2 дугаар юм уламжлал нь энэ өмнөх гишүүнээ бодвол маш бага гэдээ бодчих. Тэгээд энэ хоёрыг нь орхиод тэгчлэлээ бичих юм бол эхнийх нь дугаар язгуур аваад ерөнхийдөө ааш нь эмфитэй ойролцоо. А энэ дээр болохоор ийм тэгчлэл гарч байна. 2 дугаар тэгчлэл. За тэгээд 1-р энэ тэгштгэлээ аашигаа 2-р тэгштэлтэй орлуулчих. Тэгвэл юу болох вэ? Энэ дээр mf гэсэн юм гарч ирнэ тийм. Тэгэхээр энэ mf шин энд байж чинь ийм болно. За эндээс хоёрлыг нь feed хуваагаад тэгэх юм бол feed боловч нь хасах m гэсэн үг. m-ийг авдрач бас энэ mf-тэй хураагдана. Тэгэхээр fi маань ерөнхийдөө ингэ шугам байдлаар буурч байгаа ийм орон болж өгөрнө. Тэгээд fi 0 гэдгээс эхлээд цэгээс эхлээд шугам байдлаар буурч. За одоо энэ тэгштгэлээ бич. А гэдэг чинь А-гийн уламжлалтыг бахан аа байгаа. А тэгээд баруун гуталтай AMF. Одоо фига ингээд шугам байдлаар буурд гэд олдсон байгаа. Тэгэхээр энэ хоёр талаас нь интеграл авах юм бол энд чинь логарифм, энэ талтаа логарифм гараад ирнэ. А энэ талтаа болохоор шугам юм байгаа. Энийн интегралыг авахлаар эхлээд фи 0-ыг өрчгөн тэ. Тэгээд эндээс интеграл авахлаа нэг тейк авдраттай юм гарч ирнэ. Тэгээд энэ талтаа зүүн гуталт логарифм байсан юм чинь одоо А маань өөрөө ийм экспоненциал байдлаар явдаг юм бол. Тэгэхээр ингээд харах юм бол t нь баг үед take quadrat бол маш бага байна. Тэгэхээр t нь баг үед бол энэ 2 дугаар гишүүнийг тооцохгүй гэж болно. Тэгэхээр энд exponential байдлаар тэлдэг ийм шинж гарч ирж байна. Аа тэгээд t нь x-эд явгангууд take quadrat нь нэлээ их болоод take quadrat нь болохоор t-гээс хурднаар өснө. Тэгэхээр энэ 2 дугаар гишүүн 1 дугаар гишүүнээ давмгаалаад ирэнгүүт нөгөө exponential байдлаар өсдөг. Явдал чинь зогсоод тэгээд инфляци зогсоно гэсэн үг. Тэг ингээд бүдүүчсэн байдлаар энэ антигээс яаж амархыг харах юм бол эхлээд экспенсивл байдлаар буурчод тодорхой нэг зэгт очиод цаашаа жирийн байдлаар явна гэсэн. Ерөөхдөө энэ фиг тооцохгүй гэж болно гэсэн. Тэгэхээр энэ хугацаагийн жишээд олж болно энэ хугацааны ямар шиг юм бэ гэхэлэр ерөөхдөө энэ хоёр хоорондоо тэнцүү үед инфляц зогсно гэсэн. Тэгээд тэрийг нь бол ерөөхдөө фи 0-ыг авах нь эм гэдэг. За энэ эм гэдэг нь мэдээж тэр инфляцийн тэр скалер орнтой харгалзах юм нэг массын параметр байгаа. За энэ дээр яг энэ V-гэд ийм потенциал, квадратлык потенциалтай. Тэгээ фи 0-оос эхлээд нөгөө фи гэдэг чинь энд байж байгаа. Тэгээд доошгоо ингээд уруудад өнгөрч байгаа юм. Жижигхэн үрэлтэд зүйрлж болно. Энэ скалер орныг. Аа тэгээ бас энэ А нь одоо эхлээд А 0 байж гад А болсон тий. Тэгээд энэ ямар хэмжээгээр өсгөөдгийг нь бас ингэж гаргаж болно. Энийг нь одоо дасгал болгож үлдээе.